За сайн энэ өдрийн мэндийг хүргэе өглөөний мэнд өдрийн мэнд оройны мэнд маш ойртой түрээдэр тэгээд өнөөдөр маш гоё сэдвээр би ярих гэж бодлоо. Өнөөдрийн зорилго юу вэ? Яг энэ хорвоод энэ цаг мөчид энэ 90-100-д үнэхээр шаардлагатай нэг сэдвийг үнэхээр ярих хэрэгтэй байна. Чамд үнэхээр маш их хэрэгцээтэй гэж бодсон учраас энэ сэдвийг ярих нь чухал гэж үзлээ. Ялангуяа өнгөрсөн ням гарагт би одоо Global Entrepreneur Summit гэдэг ивент дээр очсон байгаа. Тэгээд тэрэн дээр очиод байж хахад ярьж исэн санаа үнэхээр бүр ингээд манай монголчуудад үнэхээр хэрэгцээтэй та нартай өгье гэж бодоод байдаг чухал мэдээллийг нэг хэдхэн үгээр би та нарт тайлбарлаад хэлээдгээ. Одоо яг ерөнхийдөө дэлхийн маш их өөрчлөгдөж байна. Бүх технологи өөрчлөгдөд, бүх юм өөрчлөгдөд байна. Бид нар урд нь хийдэг байсан аргууд одоо үжиг болоод хуучраад хүмүүс тоохоо болоод хэд ч хэрэггүй болоод ашиггүй болоод хүмүүс яхаа мэдгүй будалж байгаа төөрч байгаа энэ цаг мөчид яг энэ видеог үзээ заавал өөрийн бодлогод аваарай заа юу. Би чамд гэж зориулаад яг энэ цагийг зориулаад үнэхээр энэ мессежийг өгье гэж бодож байна. Мэдээллийн асар их хэмжээний давлгаа явуулж байна. Дижитал ертөнцийн асар их хэмжээний хурдац гарч ирж байна. Урд нь санаанд ороогүй хүмүүс зөв зүгээр ээжээс гівгэнт хэдхэн хоногийн дотор хэдхэн цагийн дотор тэр давлгааг мордоод дээр нь орилоод гарч ирээ суугаал үнэхээр ямыг чадаад гайхуулаад байна. Үнэхээр гайхуулаад байна. Гэтэл биднэрт ямар ч бэлтгэлгүй байж байгаа хүн энээс болоод живэх гээд үнэхээр станаар бачимдаа зүрхэн дээсээд энэ залуучууд сүүлийн үед ингээд энэ залуучууд ингээд энэ хүмүүс чи ямар амар болсон юм бэ? Ямар айхтар болсон юм бэ? Энэ хүмүүсээс болоод би зовоод ишээ шаналаад ишээ гэдэг дуу хоолой настайчудаас маш их үрж ирж байна. Настайчудаас маш их үрж ирж байна. 30 40 гараад явж байгаа 40 гараад явж байгаа маш олон хүмүүс залуучууд тэгээд залуучууд ингээд энэ гэж муу санаалж байгаа боловч яг үндэ өөрийн чинь хүүхдүүд амжилтанд хүрээд өөрийн чинь үе шатны хүмүүс аль хэдийн улиг болоод одоо хэцүү хуучин аргаар хуучин үзэл бодлоор хийжсэн бүх юмнууд алга болоод ирэхээр одоо бид нар яаж бүгдээрээ паникч байгаа үстэй тий. Тэгэхээр энэ байдал яг үнэхээр удахгүй 2020 оноос ахуулаад эдийн засгийн хямрал гарч ирэх гээд байна. Эдийн засгийн хямрал, энэ давлгаа, эдийн засгийн хямрал яаж өөрчлөгдөхөд байна? Асар их хэмжээний stock market бидний хэлдэг тий. Stock market-ийн уналтыг тодорхойлох гээд байна. Дараагийн уналт болох гээд байна. 2008 онд 9 онд болж исэн нөгөө л эдийн засгийн хямрал одоо Америкт яваад дэлхийд даяар яваад монголчууд бас ингээд сүүл хаваараа ингээд явж орж ирээд ингээд явсан. Энэ хямрал маань дараагийн үе шатн дээр орох гээд байна. Энд орж байгаа маш олон хүмүүс гэмтэж бэртэх гээд байна. Тэр бэртгэхээс өмнө одоо өөрийгөө хөгжүүлээд энэ давлгаанд бэлтгээч гэдэг санааг би энд өгж байгаа. Саяхан бид нар миний бизнес гэдэг хөтөлбөртөө бүртгэлд орж ирсэн залуучууд байна. Энэ залуучууд 30 жил 40 жил би хаагур явж исэн юм бэ. Миний мэдхгүй юмыг зааж иртэ Моника гэж би танд баярлалаа. Би бүр амжаа бүр хоцрон байж байгаад хамаагүй бүртгүүлээд би ороод ирсэн. Тэ үнэхээр сэтгэл хангалуун байна гэд ингээд яриад хуваалцаад манай залуучууд бүгдээр хоорондоо амьд болоод хоорондоо ярилцаа Facebook групп дээр бие бинийгээ чаленж дуудаад хуваалцаад байж байгаа хэрэг үнэхээр ичтийн болж байна. Урд нь би болоогүй байсан үе мөчүүдийг одоо би энэ залуучуудаас мэдэрч эхэлж байна. Одоо манай давлгаанд байж байгаа залуучууд үнэхээр хүчтэй давлгаануудыг бий болгож эхэлж байна. Монголын нийгэм урд нь хинч хуваалцдаггүй байсан, ярьдаггүй байсан сэдвүүдийг өнөөдөр бид нар ярилцж байна. Маш гайхамшигтай хүчтэй өөрчлөлтүүд гарч ирээд байна. Гэтэл энэ давлгаанд хоцроод байгаа хүмүүс өнөөдөр юу гэж харж байна гэхэлэр энд худлаа, энэ тэр худлаа, наадах чинь тэг гэж гэдэг айцсандаа баригдаад хөдөлж чадахгүй, ямар ч эрсдэл хүлээж авч чадахгүй, ямар ч эрсдлийг өөртөө зориулаад хөрөнгө оруулалт хийж чадахгүй, ямар ч эрсдлийг бүрэн ойлгож чадахгүй харанхуугаасаа болоод энэ давлгаанд живээд байна. Энэ шудраг үнэнг би одоо энэ дээр яриад байгаа. Үнэхээр аимшигын сэдв болж байна. Хей. За орж ирж байгаа хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Сайн уу баяраа. Баярлалаа шүү баяраатай хэлэхэд бид нар сая Global Entrepreneur Summit дээр хурж ирээд баяраа надад аюу хөөрхөд ууттай бэлэг авчирч гисэн. Тэгээд маш их баярлалаа гэлж чин сэтгэлээсээ бид нар энэ ивент дээр хурж ирээд маш их юм сурлаа л да маш их юм мэдлээ. Тэгвэл энэ бол цоошин юм биш байгаа байхгүй. Нэг юм нь цоошин юм биш та нарын мэдээд байдаг юм. Тэгсэн мэтлээ мэдээд байдаг мэтлээ хэрэгжүүлж чаддгүй юмыг чинь би одоо энд яриад байгаа. Мэдээд байдаг мэтлээ ашиглаж чаддгүй одоо яах вэ гэдэг паник байдалд орсон, шоконд орсон байж байгаа хүмүүст аврал өгөх замыг бид нар монголчуудаа өгöd байгаа байхгүй. Би глобал ертөнцид гарч байгаа технологийн шинжил болж байгаа гайхамшигтай өөрчлөлтүүдийг Монголынхаа ертөнцийн Монголынхаа зах зээл дээр тэр бомтнуудыг гаргаж ирэх, саятан гаргаж ирэх, тэр бомтны төрүүчийнхаа
одоо арга барилуудыг яаж хэрэгжүүлдэг юм бэ? Энэ хүмүүс яаж тэр бомтон болоод идэв юм бэ гэдэг ямиг бүр амьдаар ингээд хуваагаад байна. Тэгээ манай залуучууд үнэхээр өөрчлөгдөд байна. Үнэхээр гоё болоод байна. Тэгвэл би чамайг энэс хоцорч байгаад би үнэхээр харамсалтай байна. Манай хөтөлбөрт орж ирж чадаагүй хоцорсон хүмүүсийг би өстой уучлаарай. Үнэхээр чи өөрөө чи юу алдсан гэдгийг үнэхээр мэдэхгүй байна. Энэ давалгаан дотор живэх сонголтоо чи одоо хийж байгаа байхгүй. Тэрэн дээр нь бас хэлчихье гэж бодож байна. Яагаад гэвэл манай дасгалжуулалтын актем яг энэ давалгаанд одоо surfing хийдэг юм. Бид нар одоо энэ 3 янзын үг би энэ дээр ярьдаг. 3 янзын сонголт байгаа даахгүй. Sink хийх үү, swim хийх үү, surfing хийх үү гэдэг 3 янзын асуултыг бид нар энэ дээр ярьж байна. Нэгдүгээрт нь sink гэдэг нь болохоор давалгаа байгаад байгааг мэдээд байгаа мөртлөнгөөс амар хүн жинтэй юм хийгээд удаан хүчээ олохгүй, учраа олохгүй, технологиг ашиглаж чадахгүй, муу санаатай амиа уудсан, өөрийгөө яайдаа гэсэн, хүнд итгэж чадахгүй, хүнээс юм хүлээж авч чадахгүй, хүнээс юм сонсож чадахгүй, алдаагаа хүнд хариуцлагыг үүрүүлдэг, бусдын төлөө амьдраад байгаа юм шиг жүжиг тоглодог энэ бүх хүмүүс живэхэд бэлэн байна. Энэ хүмүүс ерөөсөө одоо блокчейн ч юм уу одоо том технологиуд, дижитал технологиуд олон мянгаараа олон зугаараа гарч ирээд улам хүчтэй технологиуд гарч ирээд байна. Big data гарч ирээд байна. Би маш олон шин технологиуд гараад ирэхэд түрүүчийн бидний 5, 10 жил, 20 жил зүтгэжсэн юмнууд чинь хэдхэн секундэд хүний нүдэнд дийл болох гээд. Хэдхэн минутанд, хэдхэн богино хугацаанд тэрний учир аргыг нь олоод хийгээд байгаа бизнесүүд өнөөдөр тэр давалгаан дээр ноёлж орж ирээд байна. Цоошин өнгөрсөн хэдхэн жилийн өмнө бид нар мэдчихсэн те Uber гээл Airbnb гээл огт өөрсдөө нэг ширхэг машин эдэлж хэрэглээгүй өөрсдийнх нь эд хөрөнгө биш мөртлөнгөөсөө маш олон мянган машин барьдаг хүмүүсийг бүгднийг нэгтгээд технологи бүрдүүлээд хэрэглэгчдийг наашаа цаашаа татаад бүх одоо юу гэдэг тээврийг хөдөлгөөнд оруулж байгаа. Таксины системийг бүр амьд болгоод Uber тэгжсэн тийм. Airbnb ялгаагүй өөрсдөө эзэмшиж тэр байр шинго эдлээгүй мөртлөнгөөсөө энэ дэлхийн хэвтэж байгаа үйл хөдлөх хөрөнгүүдийг дэлсүүл хэвтэж байгаа бүх үйл хөдлөх хөрөнгүүдийг эзэнтэй болгож ингээд захиалга зочдыг ийш тийшийг аялал жуулчдын орон зай зочдыг захиалга хийх боломжтой болгож гисэн технологи хийжсэн. Энэ шиг маягаар маш олон хүчтэй. Одоо манай нэг найз Scott гэж залуу тийм. Дэлхийн одоо тэр бомтон одоо блокчейнийг ашиглаад технологиг ашиглаад үйл хөдлөх хөрөнгө оруулалтыг дэлхийн аль ч өнцөг цэг бүр дээр одоо би Англид амьдарч байна гэхэд Америк, Германд, Солонгост байж байгаа одоо property investment-ийг би таних боломж гарч ирж байна. Тэгэхээр энийг ашиглаж яаж аль улсын аль currency дээр аль одоо валютаар дамжуулаад би юмаа хийвэл надад ашигтай вэ? Аль улсын такс надад ашигтай хувилбар вэ гэдэг нь бүх юм ил тод гаргаад системчлэг гаргаад одоо юу болох гээд байна? Дэлбэрэлт явагдах гээд байгаа байхгүй. Цөм дэлбэрэлт болгодоо түрүүчийн бидний болох аргаар хийжсэн технологигт ашиглаагүйгээс болоод хоосон зогсож исэн хүмүүс бүгд уналтанд орох гээд байна. Үнэхээр энэ айгүй аюултай юм болох гээд байна. Бид нар 10 хэдэн жил 20 жил, 30 жил, 40 жил хүмүүсийн алдааг хараад байгаа мөртлөнгөөсөө яг тэр алдааг давтаад явж байгаа хүн тэр алдааг одоо ирээдүйдээ маргааш гэхэд нөгөөдөр гэхэд эх жил гэхэд 10 жилийн дотор яах гээд байгаагаа мэдхгүйгээсээ болоод уналтанд орж байна. Энэ маш аюултай. Үнэхээр аюултай. Би одоо тэрийг хэлээд байна. Тэгэхээр sink хийх юм уу бид нэр swim хийх юм уу surf хийх юм уу гэдэг 3 янзын сонголтын ялгаа байна. Энэ давалгаанууд энэ мэдээллийн давалгаа яриад байна. Усны давалгаа яриад байна тий. Аль нь ч хамаагүй чи өөрийнхөө бодоод үз. За би чамд юуг нь хэлчихье. Sink бид нар одоо усны зүгээс би бодоод ирээ. Би Монголоос ирсэн Монгол улсын иргэн хүн. Би уснаас айдаг. Насаараа би бассейнд явж үзээгүй, пүүлд яваагүй. Бассейнд яваад пүүлд явсан ч гэсэн ягаад чи нэг юм аймаар сүрдмээр нэг харанхуй хүүтэн муухай бассейн дээр Монголд Улаанбаатар ганцхан бассейн л байсан. Багдаа хот очижсэн ганцхан бассейн. Тэгээ очиход ерөөсөө тийм хүүтэн тэр уснаас айсан сүрдсэн байдалтайгаар би хизээч сэлж сураагүй. Уснаас айдаг байдалтайгаар байсан. Энийг үзээ сууж байгаа маш олон хүмүүс яг тийм байгаа. Надтай адилхан байгаа тий. Тэгээд ийм байж байгаа хүмүүс маань одоо яаж яах гэхээр усан живхээс айгаад бид нар бүх юмас айж юм. Зөвхөн энгийн усан дотор бид нар ороод бага насндаа 2, 3 сартаа, 5 сартаа, 6 сартаа манай охин гэхэд 6 сартаа л бассейнд яваад эхэлчихэж байгаа байхгүй. 6 сартаа л наашаа цааш яваад сарвалзаал тий. Ингээл явал ерөөсөө уснаас айхгүй. Манай хүүхэд яг ялгаагүй. Уснаас айхгүй. Гэтэл бид нар уснаас айгаад живчихөө гэдэг айцтай далаа руу орж чадахгүй байхгүй. Тэгэхээр бидний ялгаа юу байна? Миний үр хүүхдүүд, миний залуу үеуд хаана байгаад байна гэхээр уснаас айхгүйгээр сэлэх боломжийг тэднэрт байгаа. Уснаас айхгүй сэлж байгаа хүмүүс яг хуу дараа нь усан дээр серфинг хийх чадвартай болж байна.
Тэрнтэй яг ялгаагүй. Гэтэл бидний зүгээс одоо Монгол хүн бидний зүгээс их дэлхийн бизнесийн глобал зах зээл рүү ороод глобал юм руу орё гэхлээр би зүүрлүүлж хэлж шүү. Ус давлгаа, surf sinking, живэх үү, сэлэх үү, сэлж сурах үү, эсвэл би тэр давлгаан дээр мордох уу гэдэг хоёрын хооронд асар том сэтгэл зүйн ухамсарын асар том ялгаа явагдаад байна. Энэ алдагдлыг би яриад байгаа юм тийм. Тэгээ би өөрөө уснаас айгаад байдаг байсан. Тэрнтэйг яг адилхан бизнес руу орохосоо би маш их айдаг байсан. Тэ ялгаа байхгүй. Бизнес гэдгийг юу гэдгийг ойлгохгүй амар том гэж сүрдээд би тэр дотор орж чадахгүй, хэрэглэж чадахгүй ашиглаж мэддэг байсан. Тийм учраас манай явуулж байгаа манай дасгалжуулалтын академи явуулж байгаа 3 янзын том сургалтууд явагдаад эхэлсэн. Тэр маань юу вэ гэхээр тэр давлгаа руу орохосоо өмнө өөрийн ойр зур байж байгаа юм дээр сэлж сурах чадварыг олгохын тулд бид нар бэлтгэл ажлуудыг хийж эхэлсэн. Тэ би өөрөө сэлж чаддгүй байсан учраас би өөрийгөө сэлэх гэхлээр надад маш олон сэтгэл зүйн намайг одоо хязгаарлсан, намайг боомолдог, намайг айлгадаг үзэл бодлууд байна. Буруу зүрх ойлгоцсон бидний үзэл бодол биднийг зогсоогоод байгаа хгүй маш олон хүмүүс. Одоо би бол маш багадаа гадаад хэлийг сурсан. Одоо гэтэл манай хүмүүс, манай монголчууд дотор би сэлэх ч юм уу, бизнесийн ертөнцид ийм боломж байдаг гэж мэдсэн ч гэсэн итгэж чадахгүй. Яагаад гэвэл тэр хүнд англи хэл байхгүй юм чи энийг би хэрэгжүүлж чадахгүй. Надад ч худлаа. Яагаад гэвэл хэл байхгүй учраас тэр гарцсан байхгүй байгаа даа шүү дээ. Глобал зах зээл рүү ороод тэгээ сэлийг гэхээр сэлэх нэг хэрэгсэл чинь гадаад хэл байгаа. Англи хэлтэй, гадаад хэлтэй альч хэл амаа явах хэрэгтэй юм. Сурах хэрэгтэй юм. Гэтэл бид нар тэрийг англи хэл мэдхгүйгээсээ болоод тэнд болоод байгаа боломжийг дэлхийн сэтгэлгээний бизнесийн намайг яриад байхад эдгээр no ийм байж болохгүй гэж итгэхгүй байгаа байхгүй. Ялгаа нь яг тийм байна. Гэтэл би дэлхийн түвшинд ингээд яваад мэдээд өөрөө хэлийг сураад өөрөө ажиллаж үзээд өчнөө олон жил болцсон юмнуудаа шахаж үзээд 1 2 сар 3 сар 5 сар 1 жилийн дотор хүн хэрэгжилж болохоор хувилбартайгаа бүр дасгалжуулалтыг бэлдээд хийцэн гоё хөтөлбөрүүд монголчуудад зориулаад явдаг. Гэтэл энэ давалгаанаас хоцорж байгаа хүмүүс юу гэж хэлдэг гэж надад мөнгө нь алгаа. Надад цаг нь алгаа. Би тэгээд байна. Би ингээд байна гэдэг ингээд давалгаанаас хоцорчдөг. Хоцорж байгаа дараа зөндөө проблемтэй үүдчдэг. Тэгээ энийг иймэрхүү юм байна. Би сэлхээс өмнө би усанд орохоос айгаад хөлөө усанд дүрхээс айгаад байгаа байхгүй. Ус хүйтэн байна уу? Яаж юм? Далайн иргэн дээр очсон бол бид нарт бүгдээрээ тэгж ааш. Яна сольж чадахгүй. Одоо яна би даарч болоо. Би ямар харагдаж байгаа болоо. Миний гэдэг эдэр чинь далайн иргэн рүү ус руу орохоос өмнө паниктдаг, усанд сэлж чаддгүй хүмүүсийн сэтгэлгээний ялзрал байхгүй. Сэтгэлгээний айдас. Тэр айдастай байж байгаа хүн усан дотор орохлоор яах вэ гэхээр паниктал нэхгүй явахгүйгээр хөлөг жоохон дүрчлээ болно одоо болчлоо. Өнөөдөртөө болчлоо гэртээ гэдэг байхгүй. Гэтэл би одоо та нарыг усанд дэлхийн төвшингийн далайн төвшинд дэлхийн одоо өндөр давалгаатай тэр технологийн төвшинг ашиглаад surf хийх зам руу би оруулж гээд тэр дадлагыг олох юм бол адаглаад ус руу ойртоод ирээ. Уснаас айхгүйгээр сэлж сурах бэлтгэлээ базаах хэрэгтэй нөө хонгоруудаа. Өөрийнхөө мэддэг хэллээрээ өөрийнхөө мэддэг гол горхтойроо бид нар тоглож сурах хэрэгтэй. Монголынхаа зах зээл дээр бизнес хийж сэтгэж сууж чадахгүй байгаа хүмүүс бизнесийн сэтгэлгээ нь байхгүй, юмыг ойлгохгүй, дэргэд байж байгаа хүмүүстэйгээ харилцаад учрыг нь олж чадахгүй гомдоод яваад байна. Өөрийгөө өргөдөөд яваад байна. Би энэтэй туслаад явахын хооронд би энийхээ эсрэг дайн үүсгээд байна. Би энийг үзий ядаад байна. Би энийхээ өрсөлдөгч нь болж ажиллаад байна. Чаддаг юмаа хийх биш, чадахгүй юмаа сануулад, би эндээ сануулад, би энийг нь болиулаад байна. Чи чадахгүй гэж хөлнөөс нь зуурч агаад нөгөө үнэ тамийн тоогоонд авч үлдээгээд байна. Энэ асуудал. Энийг бид нэр яриад байна те. Амар том сэдв яа. Би ярих гэсэн чинь өрсөлдөд зөндөө хурдан ярьчлаа. Окей, ямар вэ хүмүүс? Орч ирж байгаа хүмүүстээ баярлалаа. Вау, сайн уу бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү. Яа. Яаж орж хамрагдах вэ гинэ хөтөлбөрт. Одоо энэ лайвыг үзэж байгаа хүмүүс үнэхээр тэр давлгаанаас хоцорчихгүй юмсан гэж бодож байгаа залуучууд байвал манай Facebook пэйж рүү холбогдоод мессеж хүчээд хөтөлбөрт орох линк аваад бүртгүүлээд ирээрэй. Эсвэл 9915 6053 гэдэг дугаар руу залгаад манай заяа руу холбогдоод хэлээрэй зэ. Тэгээд энд орж амжаагүй байж байгаа. Огт намайг мэдхгүй бүр мөнгө төлөх боломжгүй чамд энэ давлгаа хэтэрхий би одоо айгүй өндөр дадлагын чадварын сургалтанд оруулах гэдэг штеп би чамаг тий. Тэгээд дэлхийн түвшин бид нарыг нэхээд ахаж шаардаад ахаж бид нар тэр нь бэлтгэл байхгүй. Би өнөөдөр мөнгөгүй 2 сая төгрөг байхгүй, 3 сая төгрөг байхгүй, 5 сая төгрөг байхгүй гэд ингээд
будлаад арталт үлдчихэж байгаа хүмүүс эх жил уламт хэцүү болоод байна гэдгийг чинь би хэлэхэд байна. Тэгэхээр энэ давалгаан маань би нэхэд байгаа юм биш ээ. Хамгийн гол нь байгалийн шалгуурлаар чамаас юм нэхэд байгаа байхгүй. Чи чаддаг байх хэрэгтэй, чи сурах хэрэгтэй, чи мэдэх хэрэгтэй. Гэтэл тэр давалгаанаас бид нар хоцроод үлдээд байгаа залуучуудыг харахлаар маш олон хүмүүс зүгээр мөнгөгүйгээсээ болоод, зүгээр цаггүйгээсээ болоод, зүгээр англи хэл мэдгүйгээсээ болоод, зүгээр нэг юмыг ойлгохгүйгээсээ болоод бизнес гэдэг юмыг амар том юм гэж бодсон би чадахгүйгээ ойлголтой хүмүүс энэ давалгааны арталт үлдээд байна. Тэр хүмүүс яг иргэдээр гарч ирээд шидэгддэг одоо үгцэн цогцснууд шиг, үгцэн загас шиг шидэгдээд байна. Тэ? Тэгэхээр энэ аюулыг би хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар сэлж сурахын тулд үнэхээр дадлах хэрэгтэй байна. Бизнес сэлж сурахын тулд гарын дор байж байгаа юмараа бизнес гэдэг юмыг ойлгоод сэлж ашиглаж сурах хэрэгтэй байна. Бид нар мөнгөний ертөнц амьдарч байж мөнгнөөс бид нар айгаад байна. Мөнгөдөө бид нар харьцаж чадахгүй байна. Мөнгийг бид нар буруу шагаад байна. Мөнгийг бид нар хүлээж авч чадахгүй байна. Мөнгнөөс болоод нуудалцаад байна. Тэ? Эн чин чамааг улам ядуу байдалд оруулна. Мөнгнөөс болоод чи айгаад нэг хүнтэй харилцаж чадахгүй, учрыг нь олж чадахгүй, тэр хүнийхээ төлбөрийг төлж чадахгүй, тэр хүнтэйгээ хэрүүл маргаан хийж явсараад бид нэг гонгноод яваад байгаа бол тэр өгж байгаа тэр өнөөдөр баг үнээр өгж байгаа үйлчилгээ бараа бүтээгдэхүүн юмнууд чинь дараагийн жилүүдэд улам өөр хувилбар руу орж ирэх гээд байгаа байхгүй. Эн чинь бидний бодох хэвээр асар том асуултын нэг байгаа тань. Яа. Оог зулаад тэгж давалгаанд нэгдье гинэ. Тэгээрээ заяа. Тэгээд 0099 15 60 53 гэдэг дугаар руу залгаад манай заяа руу уцтаад захиалга хийгээ бүртгүүлийг бол энэ жилийн хоцорж ирснээс энэ жил хөтөлбөр маань оролцоод 2 модулийнхаа онлайн уулзалтыг хийцэн. Гэхдээ өнгөрсөн 7 хоногт орж ирсэн манай одон тяа гэхэд аюу хөөхөө. Хичээгээд ороод ирсэн байхгүй. Ороод ирсний хадаар би хоцорсон гэхгүйгээр хичээлээ хийгээд та нар манай фэйсбүүк дээр төлөв пост нь явж байгаа. За хоцорсон ч гэхгүйгээр би хичээлээ хийгээд нэг өдөр шөнийн дотор ингээд үзээд исэн чи бүр амар бүр хамаг юмнууд өөрчлөгдөд би бүр унтаж чадахгүй байна. Маш их баяртай байна. Тэ Моника ихтэй баярлалаа гэдэргээд бичсэн байсан. Тэгээд яг энэ шиг байгаа байхгүй. Чи магадгүй хоцорсон гэж бод бүтэн жил хоцорч ирснаас хэдэн хоног хоцорч байгаа чамаагүй ороод ирэх гэвэл ороод ирэх шанс байгаа даа. Тийм учраас би яг ганцны хүмүүс амжаад ороод ирэх чадыг гэвэл ороод ирэх чинь зориулаад. Тэгээд энэ давалгаа sink swim эсвэл surf хийх юм уу гэдэг ялгааг би хэлээд байна. Бид нар сэлж сурахыг хүсэж байгаа залуучуудыг бид нар сэлж сурахтан зориулаад байна. Surf хийх залуучууд бол түрүүжээсээ гараад байна. Манай хөтөлбөрт орж ирээд 2-3 жил одоо хөтөлбөрт оролцсон байж байгаа залуус ингээд амжилтаа бие даагаад юмнуудаа хийгээд тэр үтэл манай багт байсан залуучууд хүртэл өөрсдөө бие даагаад юмнуудаа хийгээд ингээд яваад ах юм байна гэж тусцынхаа өөрсдийнхөө ч бизнесийг хийгээд тасалжуулалтын актемийг хийгээд урд нь хүн хин нэгэн хүнд ажиллаж байгаа юм шиг хин нэгэн надад цадиу өгчүүл гэдэг сэтгэлгээ биш. Өнөөдөр би энээс өрсөлдөд юу хийж болох вэ? Тасалжуулалтын актемийг өгж байгаа шансуудыг яаж ашиглах вэ гэдэгт тархин ажиллаад байгаа залуучууд бол үнэхээр гараад серфинг хийгээд эхэлсэн байгаа байхгүй. Энэ залуучуудад ерөөсө боломжууд маш өндөр байна. Энэ залуучууд юу хийж байгаагаа мэдж байгаа, тоглож байгаа учраас бүр серфинг хийж наадж байгаа наадалт нь үнэхээр хүчтэй байгаа юм. Өөр хүмүүс барихын арга алга энэ залуучуудыг. Энэ залуучуудыг барай зогсоох биш. Энэ залуучуудын вау гайж хийж чадж байгааг хараад баясаад бүр ингээд дагаад явж байгаа залуучууд бүр ингээд дагаж гүгээд яхаа мэдгүй паниктаад байгаа байхгүй. Энд тэнд нь живээд явж байгаа. Эсвэл далаа руу орохоос өмнө хаа холоос ингээд айгаад эрсдэл хүлээгээд одоо эрсдлээс айгаад гацаанд орсон байж байгаа залуучууд үнэхээр тэр наадж байгаа хүмүүсийг хараад орохгүй л бол хоцорч гээд байгаагаа мэдээд төм бумаараа сэлж сурахаас өмнө далаа руу орчих гээд байна. Живчих гээд байна. Би тэрийг хэлээд байгаа. Стартап гэдэг гарааны бизнес инээдрэгээл бид нар маш олон жил ярьсан. Ингээд яриад байгаа залуучууд маань жоохон юм ойлгож байгаа ч гэсэн яг надад ямар бизнес тохирох уу үгүй юу гэдгийг ч мэдэхгүйгээр далаа руу гүйж ороод байна. Бараг амиа орлож байгаа юм шиг. Хадгалсан эдэн төгрөгөөр нэг хитэн офис аваад ч юм уу тим хийгээд энэ хүмүүсийг ингээд дагааг үгээд байвал болчих юм шиг санагдаад ингээд дагааг үгээд байна. Бэлтгэл ажил хийхээсээ өмнө бид нар шууд ажлаасаа гараа шууд хүүгээ орчингууд чи шууд живэх тавилан руу орчоод байна. Тэгэхээр өөртөө суралцах, swim хийж суралцах одоо сэрэлт суралцахын төлөө өөртөө хөрөнгө оруулалт хийгээч. Тэр өөрийнхөө сэлэх хэрэгслүүдэд бэлдээч. Өөрийнхөө зайв юу гэдгийг тэр нөө серф хийдэг бордуудаа бэлтгэж чинь хугацаа хэрэгтэй байгаа байхгүй. Зүгээр нэг хөлөө далаа руу 50 гутаа сэлээ сурчих байгаа юм шиг, бүр серф хийгээ сурчих байгаа юм шиг харж ирэггүй. Тэр бэлтгэл чинь тэр менталити сэтгэл бэлтгэл санааны одоо манайх дасгалжуулалтын актив гэдэг чинь яг тэр байхгүй. Чамааг сэлж сурахыг чинь зориулаад дасгалжуулалт өгöd байгаа байхгүй. Тэрний оронд асар том ялгаа байгаа. Яа, миний хэлж байгааг ойлгож байна уу те? Яа. За.
пэйж хуудасаа ахаад хэлээд одоо би лайв хийж байгаа пэйж хуудас шүү дээ. Тэрийг Моника Batsukh гэдэг энэ пэйж хуудас байна. 99156053 гэдэг дугаарлал хэлээрэй заяа. Залгаад авчиж болно. Залгаад холбогдоод суучих болно. Гэхдээ би серфинг хийж байгаа залуучуудыг одоо би чи цаг алдахгүйгээр үнэхээр серфинг хийх хэрэгтэй байна. Үнэхээр чи энэ боломжийг үнэхээр өөртөө авч хэрэглэх хэрэгтэй байна. Би энийг яриад байгаа. Энэ гайхамшигтай хүчтэй тэр боломжийг бид нар алдаад байна. Дэлхийн өөр үнцэгт одоо би Англи гэдэг арал дээр, Англи улс, Их Британи гэдэг улс орны арал дээрээс өнөөдөр чамтай холбогдож байна. Маш их хэмжээний серфинг явагдаж байна энэ төр. Технологи ашиглаад чи тэр өнөөдөр энэ моментэд уулзаад нүүднэдээ харилцаад чи миний хэлж байгаа миний ярьж байгаа юмыг ойлгоод нэр итгэж чи яана би ингэж тэ тэгэж тэ гэж бодож байгаа бол yes чи давалгаан дээр дууддаг байгаа байхгүй. Давалгаа ирэх гээд байгаа чи мэдээд байгаа учраас би тэр давалгааг л яриад байгаа байхгүй. Тэр давалгаа бид нар өөрсдөө их талаа биш ээ. Бид нар өөрсдөө их талаа биш, хинж их талаа биш. Тэр их талаа гэдэг имийг бүтээ давалгааг бүтээгээд явж байгаа маш олон мундаг залуучууд байна, технологиуд байна, тий. Энэ технологиудыг бид нар ашиглаж зөв сэтж сурах хэрэгтэй байна. Үнэхээр цаг алдахгүйгээр сэтгэж хэрэгтэй байна. Сэтгэх хэрэгтэй байна. Манай аав ээжийн ах эгчийн хэлдэг ч юм уу, өвөг дээдсээс сурна мурна гэдэг хүлээлт бол байхгүй. Үнэхээр эн чинь арай л дэндүү бид нар 20 жил 30 жил аав ээжигээ харлаа. Аав ээжийнхаа гэртээ зэрэгцээд явлаа. Тэдний мэдж байгаа чадж байгаа юмны төвшин дэлхийд төсөөлнө гэвэл үнэхээр хангалтгүй. Бид нарт аав ээжээ чинь мэдээд байдаг, багшийн чинь мэдээд байдаг, 10 жилийн чинь багшийн чинь мэдхгүй юмыг чамаас шаардаад байна. Эхлэлийн одоо тэр миний хилээд байгаа тэр мундаг тэр бонтон сайтангуудын хилээд байгаа яриад байгаа юмтай би бүр ингээд тархиа холбочоод тэр левелүүдээ хараад монголчуудаа гаргаж ирэхлээр монголчууд надад итгэхгүй байгаа юм шиг байна. За итгэхгүйтэй биш итгэж байгаа би тэрийг чи мэдээд. Гэхдээ нэг том асар том ялгаа байгаад байна. Серфинг хийх гээд байгаа хүмүүс хийвэл хийсэн шиг хийя. Тэ? Амьдрал амьдрсан шиг амьдрия. Бид нэр эрсдэл хүлээхээс айгаад, эрсдлээс айгаад яваад байвал бүх амьдрал чинь чиний амьдрал тэр чигээрээ эрсдэл болох гээд байна. Энэ бүх амьдрал чинь эрсдэл болох гээд байна. Монголчууд өнөөдөр талтныхаа мөнгийг яриад, бензинийнхаа мөнгийг яаж өснгийг яриад цалингийнхаа 2-300 мянган төгрөг 500 мянган төгрөг сая төгрөгийнхаа хэрүүлийг хийгээд явж явах хооронд чинь дэлхийн өөрчлөгдөж байна. Энэ сэтгэлгээний хооронд гаргаж байгаа гүүр асар том байх гэдэг. Асар том эрсдэлтэй нь үнэн. Гэхдээ чи өөртөө зориулаад эрсдэл гаргаад өөртөө хідэн зүрх зориулаад өөртөө шаардлагатай гэсэн хөрөнгө оруулалтыг хийж чадахгүй бол тэр сэтгэлгээндээ зориулзаа би энд сурахын төлөө би өөрөө орж ирэх хэрэгтэй байна гэдэг менталитийг өөртөө өгч чадахгүй бол чи өнөөдөр живэх гээд байна. Чи үнэхээр живэх гээд байна. Би чиний ирээдүг бодвол би баталгаажуулж өгч чадахгүй. Би чиний ирээдүг чи гоё амьдрна гэж би чамд худлаа ярьж чадахгүй. Үнэхээр хаасайгүй роботууд гарч ирээд байна. Хаасайгүй чиний төсөөлөөгүй таньдгүй байсан. Урд нь бид нар 20 жилийн өмнө Америкийн ерөнхийлөгч хүртэл төсөөлж чаддгүй байсан ертөнцид бид нар амьдарч байна. 20 жилийн өмнө Америкийн ерөнхийлөгч гартаа барьж үзээгүй утсыг бид нар бариад ажил амьдрал бизнес хийгээд явж байна өнөөдөр. Тэр үнэн шүү дээ. Өнөөдөр би өчигдөр намайг appointment-д яваад очиж байгаа хгүй хэдэн жилийн өмнө яхад шүдний энэ одоо юу гэдэг чинь миний шүд жоох эвгүй байршилтаа шүү дээ. Тэгээ би шүдний юу яагаад ерөөсөө зааварахгүй би тэгж мэгж олон удаа эмнэлэг нааш цаашаа явж чадахгүй. Манай энтхийн эмнэлэг тэгж байгаа байхгүй юу? Манай энтхийн эмнэлэг тэгжсэн. Ингээд чам руу ингээд байс игээл одоо жишээл 7 хоног хэдэн сар ингээд байс игээл чиний чихний шүдний энэ breast гэдэг шүү дээ. Чихний шүдний энэ хамгаалтыг чи аваад солиод ингээд хяналтанд оруулаад байс игээд скан хийгээд шинчилж ингээд чангаж мангаж өгөөд ингэдэг байсан. Тийм байсан гэд тий. Гэтэл одоо хэдхэн сар жилийн өмнө өчигдөр намайг яваад очиход надад ингэж байгаа байхгүй зөвхөн миний амны одоо бүх хэмжээсийг 3D сканер хэдхэн минутанд аваад хэдхэн минутын дараа за одоо та тэдэн мянган доллар паундээр төлчих. Тэгэл болоо энэ түрүү чинь байдаг байсан үннээс чинь хамаагүй хямд. Тэ гэхдээ хамгийн гол нь амар хурдан бүх юм гоо сайхан шүдэндээ нэг амар юм зүрц яваад идэв шүү дээ. Чи Дракула шиг санагдаад ч юм уу нэг аимшигын юутай явахгүй. Ерөөсөө тэрэнд ерөөсөө ямар ч асуудал байхгүй. Тийм учраас зүгээр нэг удаа та цахилгаан юугаа хийгээд энийг хийгээ явчих тэгвэл та 6 сарын дараа таны шүдчин гоё болчихно гэж байгаа байхгүй. Тэгэхээр би эргүүлээд ингэж байгаа. Бидний одоо энэ бодоод байгаа технологи хэдэн жил одоо миний хараа муудлаа гэхэд хараагаа үзүүлээд яхад миний энэ хараа би жоох ойрын асын хараа жоох муутай байхгүй. Ер нь бид бүгдээр нэг шил зүйдэн штэ баг багтаа тийм байсан. Тэгээд би миний энэ хараа муудаад байна. Гэхдээ яг би одоохондоо ингэ болоод байгаа машин бариулгүй заавал хараатай байх хэрэгтэй ингээд яасан чинь чиний нас чи одоо ингээд харааны юун дээр тийм байгаад байна. Хараагийн чинь бүгэн хүчээ ингээд юуг нь ягаад аппрессэнд оруулаад ингээд солиод өгөхөд ерөөсөө чамд хэдхэн сар л хэрэгтэй. 7
7 хоног хэдэн хоног ч юм уу амрах хэрэгтэй. Тэгэл юу очиход чамд чиний харааны засал чинь тэр чигээр ингээд зүгээр болчихно. Гэхдээ тэргүй тодорхой хэмжээний хараа чинь жоохон муудна, ойрын хараа чинь муудна, тийм өөрчлөлт гарна. Гэхдээ бид нар энийг чи ингэж яагаад хамгаалаад таны хараа, нүдний хараа чинь хөвширсэн ч гэсэн хамгаалалттай байхаар бид төвшөнд нь бид нар болох гэж болж байна. Тэгэхээр одоо бид нар яаж ийн чи нэг бол мөнгөтэй болвол хараа байхгүйгээд хараанаасаа болоод ном уншиж чадахгүй болоод эсвэл хараанаасаа болоод аваар усалд ороод үхэхгүй эсвэл хараагаа сайжруулад хагас робот байдалтайгаар цоо шинчилсэн хараагаа сайжруулад эвдэрсэн эргэтэн байвал тэрийг шинжлээд augmented reality буюу хагас эргэтэн чинь шинжлэгдээд явах уу? Яг ялгаагүй бид нар хараа муудсан бол харааны апресс хийдэг шиг одоо элэг ходоод муудсан бол зүрх муудсан бол зүрхэнд чинь зориулаад нис засал хийгээ шинжлээ солиод явдаг шиг энэ ертөнц рүү бид нар орж ирж байна. Энэ ертөнцөөр бид нар ажиллаж амьсгалж амьдарч байна. Тэ? Гэтэл бид нар ямар хүмүүс хараагаа сайжруулж чадахгүй үхээд байна гэхлээр юм элэг эргэтэн чинь эд эргэтэн чинь өвдөөд байхад тэрийг сэргээх хэмжээний мөнгө нь байхгүй хүмүүс. Тэр мөнгийг бүтээж чадахгүй байж байгаа хүмүүс ингээд элэгдэл хорогдолд ороод сайн эмчилгээ хийж чадахгүй, чанаргүй эмчилгээтэй үхээд байгаа байхгүй. Хэдэн жилийн өмнө малария гэдэг ингээд одоо Билл Гейтс ингээд яриад байгаа малария тий. Хортой юм юу яваад байна, ийм дизиз өвчин байгаад байна. Хүүхэд бага насндаа маш их эмдэж өвддөг байсан. Дэлхийн одоо жишээлбэл одооноос 100 жилийн өмнө, 200 жилийн өмнө хэдэн зугаараа нэг тахал өвчин, вирустай нэг өвчин гарч ирэл тэрийг эдгэж чадахгүйгаасаа одоо тэр чигаараа хонь аяар одоо нөгөө бид нар 100 болдог шиг хүний 100 болдог гэсэн. Энэ тэндгүй Английн энэ тэндгүй зарим нэг газруудад тийм 100-уудаа хичнээн зугаараа хүмүүсгүй тэднийг буршлаад ингээд ийм 100-тай юутай газраа гэдэг ингээд шуудаанд хийгээ тэр хүмүүсийг юу яаж чадахгүй дизизтэй учраас тэр шуудаанд хийгээд тэднийг олон зугаар нь дуулдаг гэсэн. Тэрэн шиг өхлүүд маш ихнээр гарч исэн. Тэгтэл одоо тэр өхлүүд чинь байхгүй болоод тийм зуднууд байхгүй болоод хүүхдүүд чинь насалдаг болоод янз янзын вакцин бид нар тариулдаг болоод хүүхд чинь ингээд наслаад байна. Бид нар тэдэн настай тэдэн жилтэй очиж тийм өвчнөөс болоод одоо өөхөө болж эхэлж байна. Хүмүүс өөхөө болж эхэлж байна. Хүний нас уцаад 180 настай, 100 настай, хэдэн настай, 120 настай энэ төр наслах шанс байгаад байна. Би өөрөө Англи улсад амьдарч байна өнөөдөр. Англи улсын жирийн иргэдийн дундаж наслал 80-аар бодож байгаа. 80 орчим. Би өөрийгөө доор хаяж 80 насны гэдэгт итгэлтэй байхгүй. Би дөнгөж одоо 40 гарч ийн. Дахид цанаар 40 жилийн хугацаанд. Би 20 настай байхдаа 20 эдэн настай байхдаа энэ Англи улс руу хурж ирээд бүх юмнуудыг ингээд энийг суурын мэдийгээд ингээд тархиа задлаад явцсныхаа ачаар өнөөдөр би ямар ч үйлчилгээ, ямар ч үнэтэй үйлчлэл явахад би тэрийг нь төлөөд өөрийнхөө эд эрхтнийг сэргиэх боломж надад байгаа. Тэр аюулгүй нийгмийн тэр сайн сайхан орчин ирээдүйд ямар хүнд байгаад байна гэхээр мөнгөө зөв зохицуулаад серфигээ сэлээ сураад мөнгөтэй болоо серфинг хийж сураад тэр бүх мэдээллүүдийг зөв ашиглаж байгаа хүмүүс тэр дээгүүр серфинг дээгүүр чи яваад байна. Живж өгч байгаа хүмүүсийн бодит амьдрал хаана байна? Яг үнэхээр тэр хүмүүс живээд байна. Яг үнэхээр энэ санамсаргүйгээр живэлт биш шүү. Бид нар яаж байгаагаа мэдгүй арх уугаал юм уу аваар усалд ороод эхнэрээ зовоогоол тэ нөхрөөсөө айгаал одоо хэрүүл болоод ар гэрт нэг гэрт байж байгаа хоёр хүн зовоод байж байгаа хүн салалт нүүрлж байна. Залуу гэрүүлүүд монголоор дөрвөн салалттай байна. Ас жаргалтай амьдарч чадахгүй. Би энийхээ хүч чадлыг ич хэдийг хоорондоо амсаж харилцаж хуваалцаж чадахгүй байна. Энд чинь бас төрлийн дараагийн төрлийн өвхлийн чинь юунууд ахгүй живж байгаа хүмүүсийн нэг амьдрч чадахгүй би юунийг боомолоод би юунийхаа эрхчлөөг идээд би юунийхаа бүтээж хийж чадах юмнуудыг ойлгож чадахгүй хүлээн зөвшөөрч чадахгүйгаасаа болоод бид нэр төрүүчээс гансарч өгдөг тэр живэлт рүү орж ирж байна. Маш олон хүмүүс ганцаардаж өгч байна. Шудраг хэлээд ганцаардал гэдгийг яг ганцаардаа тэр хүн өгч гин гэж битгий бодороо зэ. Маш олон хүмүүс хоолны донтолтонд орж байна. Янз янзын муу донтол, хоолны донтолтой байна. Маш олон хүмүүс хинт ч итгэж чадахгүй таяг дуулсан муу санаатай нэг өвлөө чавганцууд өвлөө өгдүүд байдаг. Бид нар мэдж байгаа олон зуунаар нь та нар харсан. Хүнтэй нийлж чадахгүй хүн болгонд гоншгинсэн, гонгинсэн, ааштай эмгээд өгдүүд. Монголоор дүүрэн байна. Монголоор дүүр энэ тэнд явж байна. Тэгээд хүн хэлэхлээр айгуу сүрхий өөрийнхөө яагаад байгаагаа анзаардгүй мөртлөө өрөөл усыг өөрчлөх гээд байдаг нөгөө гонгинсэн хүмүүс яваад байдаг. Монголоор дүүрэн бид нар тэгж явж байна. Тэгээ энэ хүмүүс живээд байгаа гэдгийг мэдэхгүй байна. Өөрийнхөө хүүхдүүдийг дагаж би өөрөө живээд явж байгаа учраас намайг авраач гэж яах хоорондоо өөрийнхөө хүүхдүүдийг гадаад явж байгаа хүүхдүүдээс мөнгөний ингээд хуу хамж шимж би өсөөд штэ биднийг тийж чи ямар амиа уудсан гэж дээрлэж доромжилж бид нар живэлтийг улам лавшруулж байна. Олон зуун мянгаараа бид нар тэр далайн ороод амьдардаг хувь тавилантай тэр тамийн тогоонд амьдардаг хувь тавилангаараа бид нар амьдраад байна. Аим шиг амьдрал бид нар бодтоор бид нар нүүлээд байна. Бодтойгоор бид нар амьдраад байна.
тэр амьдралаас бид нар аврах процессыг бид нар яриад байна. Тэгээд энэ ёроолд энэ тамийн ёроолд бид нар амьдраад байгаа гэдгээс бид нар ичихгүй байна. Нэг юм ус төр дэмжих ёстой. Дэлхийн эдийн засаг ийм байгаад байна. Намайг дэмжихгүй байна. Намайг хүн ойлгохгүй. Та гадаад байгаа юм чи аргагүй шүү дээ. No. Би Монголд ч байсан. Монголд ч байж байгаад гадаадад ирж байгаа дараа. Би гадаадад байгаад байгаа учраас тэгж байгаа биш. Би Монголд байж байгаад ингэж явж болохгүй гэдэг тэр тамийн тогооноос чинь гараад өөрийгөө өөр улсад аварчсан юм баггүй. Ялгаа нь юу вэ гэхээр чи тэндээ Монголд үлдэх сонголтыг чи өөрөө хийсэн болоод тэрэндээ зориулаад чи хөрөнгө оруулалтыг хийгээгүй. Би далаа руу орохын тулд яах гэж юм бэлтгэлээ хийх юм бол өөрийгөө чадвартай болгохын тулд хөрөнгө оруулалтаа хийгээд энэ англи улсад ирсэн баггүй. Би одоо тэрийг ойлгоцсон учраас би Монголдоо ч гэсэн би давалгаа бүрдүүлээ давалгаан дотор өөрөө сэлж гараад байна ш. Ялгаа нь тэр байгаа. Би миний хийсэн бүх сонголтууд намайг өнөөдөр тэр чадварыг бий болгоход тусалж байгаа. Тэмтэй яг ялгаагүй. Чи өөрийнхөө хийх ёстой сонголтыг хин нэгэн хүнд даатгаж өгчөөд хин нэгэн хүнд надад тийм сонголт нь байхгүй нөө чамд байгаад байгаа. Яг одоо чиний гарын дор байгаа чамд байж байгаа цаг чиний сонголт. Чи тэрийг юунд зориулна гэдэг чинь чиний сонголт. Би цагтаа байж байгаа мөнгө зориулж чадахгүй маа гэхэд чи адаглаад цагаа зориулаад өөртөө хэрэгцээтэй юм хаа хамаагүй рабиш юм уу хог шарын мэдээ уншиж яхаар хаа хамаагүй хүний тэр нэг хошин шав үзээл нэг худлаа хөөрөж эсвэл нэг солонгосын ч юм уу японо ч юм уу телевиз үзчихэд нэг хин читгмээгүй одоо драма үзчихэд савнгийн дуур үзчихэд тэрийгэ баясгаад өөрийгөө өнгөрч байгаа бол чи тэр живэх зам сонголтуудаа хийгээд байна. Тэр хооронд чинь би яаж ийн өнөөдөр би сайтангуудын менторуудынхаа ярилцлагыг үзээд тэд нартайгаа уулзалдаад нүүр уулзалдаад тэднээсээ бүр вау нэрээ юу илж вэ? Тэдний зааж байгаа юмнуудыг бүр чин сэтгэлээсээ хүлээж аваад тэдний шаардаад байгаа тэр хэмжээний $20,000 бай, $20,000 бай, юу ч вэ хичнээн сая төгрөг бай хамаагүй би тэрийг зориулж байна. Энэ миний сонголт. Чи өөрийн сонголт тэргээр ялгаа. Би тэр сонголтыг хийснээрээ ямар юм олж харж байгааг хэл дэлхий одоо яаж өөрчлөгдөхөд байгаа тэрний бэлтгэлийг хийх гээд би тэр чейн одоо технологийн тэр дижитал одоо дараагийн лейер рүү орохын төлөө залуучуудыг бэлтгэх ажлуудаа би хийгээд байна. Хэрвээ би мэдэхгүй бол Монгол залуучууд мэдэхгүй. Миний адаглаад манай дасгалжуулалтын академийн хөтөлбөрт орж ирээд явж байгаа залуучууд сурах боломж байхгүй. Тийм учраас би зогсолтгүйгээр энэ далайн давалгааг дараагийн давалгаанд нь дүүцэж нисхийн тулд $9,000 хамаагүй тэр бунтнуудыг дагаад би өнөөдөр бүжиглээ дуулаад тэдний зааж байгаа бүх юмнуудыг монголчуудаа чин үнэнгээр нь ил тод байдлыг би гаргаж ирж байна. Би ил тод байдлыг ярих дуртай. Би Монгол улсад Монгол ирээдүйн Монгол улсын улс энэ чигээрээ сүрэх үү эсвэл сүрээд одоо живэлтэнд автах уу? Эсвэл сэлж сурдаг хэдэн залуучуудаа адаглаа давалгаанд нэгдэх хэдэн хүчтэй залуучуудыг бид нар олноор нь бий болох уу гэдэг ажлыг би өнөөдөр ярьж байна. Тэгээд энэ ажлыг хэрвээ та нар жижигхэн гэж бодож байгаа бол ганцаараа тэндээ гонгноод үх. Тэ? Живээд үх. Бид нар эргүүлээд би яг шударга асуултыг асуу. Чи живмээр байна уу? Тэ? Бид нар өөрсдөө живмээр байгаа бол зүгээр гонгноо суух нь хангалтгүй байгаад байна. Живмээр байгаа бол үнэхээр гонгноо сууж байгаа бол чи өөртөө зориулаад гонгноо сууж байгаа гэдэг хүлээн зөвшөөрч чиний ирээдүйг чиний үр хөвгтийг харин чөлөөтэй тавиад явуулчих. Чи тэгвэл ганцаараа живээд өг. Тэ? Ганцаараа живээд өг. Танаа хөвгтүүд чи хүссэн үсээгүй тэр давалгаа сэлж сурахыг шаардаад ирэхлээр залуу хүүхдүүд одоо өнөөдөр маш хурдан сэлж сурж байна. Чи биш залуу хүүхдүүд. Одоо бид нар 30 настай, би 30 настай, би 40 настай. Одоо жоохон хүүхдүүдийн хажууд зэрэгцээ суухад онгойтой юм а гэж ярих цаг чинь биш болчиход байна өнөөдөр. Энэ жоохон хүүхдүүдийг яна одоо намайг одоо тэгж байгаа болоо ингэж харж байгаа болоо ойлгож байгаа нэггүй. Ийм авгаа, ийм хүүхэн, ийм залуу, би одоо ийм босс үежээж, би ийм зажгүй үежээж. Энэ хүнээс би зөвлөгөө авч болох уу гэж асуудаг. Энэ асуултыг би сонсоод байгаа. Сайхан надтай хэд хоногийн хэдэн жил сарын өмнө заримдаа ингэдэг байхгүй Монголын их хурлын гишүүд бид нар холбогддог. Ярьдаг. Тэгээд тэд нар ингэдэг амар нэрлэгдэг. Намайг энэ хүн юу гэж хэлэх бол гэдгээс амар их нэрлэгдэг. Өөрт нь проблем байгаад намайг засаж чадна, өөрт нь тусалж чадна гэж мэдээд байгаа мөртлөө надаас үйлчилгээ авчууд би энэ хүмүүс тгээ ойлгочих болов уу гэдэг айц нь энэ хүнийг бариад идэг. Энэ хүнийг далайн давалгааг би ингээд яриад юмнууд яриа заагаад ах чинь хараад бишрээ суугаад байгаа мөртлөөсөө за ороод яачвал яач болоо онгонд орчих болов уу гэдэг айцнаасаа болоод үлдээд байгаа зарим нэг одоо алдартай хүмүүс надтай холбогдмоор байгаа мөртлөө мөнгөний төлхөөс айгаад ичээд нэрлэхэд байгаа байхгүй. Ийм хэмжээний мөнгө чинь их бага мөнгө шүү дээ яг үнэ. Тэгээд эргүүлээд ингээ хараад байгаа. Тэр давалгаа руу бид нар ичгүүгээр бид нар орж ирэх хэрэгтэй нэ. Чи ямар ч өөрийгөө нэр хүндтэй гэж бодож, өөрийгөө гайгүй болцсон гэж бодож байна уу?
Чи давалгаанд бэлэн биш вэ? Чи живэхэд бэлэн биш вэ? Чи сэлж бид нар чадахгүй байна. Бидний хэнийг ч сэлж чадахгүй. Яг үндэ. Одоо энэ давалгаанд бэлтгэлтэй нэг ширхэг хүн биднэрт яг үндэ байхгүй. Харин тэр бэлтгэлийг хийгээд өнөөдөр би сэлж сураад болгоод явж байгаа мундаг entrepreneur-ууд байна. Тэр гомтонгууд болсон залуучууд байна. Бидний өнөөдөр Facebook дээр би одоо лайв хийж байна. Энэ Facebook-ыг эзэмшиж байгаа хүн Марк Зукерберг гэх залуу байна. Энэ залуу давалгааг чи нэг давалгааг чи ингээд сэлүүрдээ хид хідэн давалгаанууд гаргаж ирээд байгаа байхгүй. Instagram гэдэг дараагийн давалгаанууд худалдаж авчаа. Тэ. Энэ олон давалгаанууд чинь бид нарыг ингээд урд нь байгаагүй газар бид нарыг аваачих гэдэг байгаа байхгүй. Тэр давалгаан дотор бид нар живж байгаа бол бүр одоо тэр давалгаа чи яадаг юм? Давалгаалаад эреглүү хүмүүсийг хідэн зуугаар нь хаяад байгаа байхгүй. Өгцөн загас шиг. Өгцөн энэ давалгаанд хог байдаг бол энэ давалгаан дотор хогнуудаа бүгднийг гаргаж хаяад үлдэгдэл давалгаанууд дараагийн давалгаанд орж ирдэг байхгүй. Тэгтэл бид нар эрэг дээр хаягдаад энэ хонгууд нь эрэг дээр хаягдаад энэ өгцөн загас шиг урсаад айсан яах вэ? За харж байгаа дуулын идэр гэдэг байдал бид нарыг тэр давалгааг дагаад сэлэх чадваргүй бид нар болгоод байна. Бид нарыг улам ядуу байдалд оруулаад байна. Улам аюу хэцүү байдалд байгаа байна. Тэрэнд одоо улсын хурлын хичнээн өөрчлөлтөд нэмэр алга үнэхээр байхгүй. Улсын хурлын өөрчлөхгүй. Чиний төлөө буюу үлдээ чиний амьдралыг өөрчлөхгүй шууд хэлчихье тий. Бэлэнчлээ чи хэрэггүй. Танаа улс орон чинь танаа манай Монгол улс орон чинь улсын хурлын гишүүдээсээ болоод хохирж байгаа юм биш ээ. Чамаас болоод хохироод байна. Чи өөрөө өөртөө хийх ёстой юмаа хийхгүйгээр улсын хурлын гишүүдийг хараагаад тэдний шоуг үзээд балиа шиглээ суугаад байх тусмаа чи тэр давалгаанд өртөх боломжоо өөрөө өгдөг юм. Тэр сонголтыг өөрөө өгдөг юм тий. Аль ч улсад байх хамаагүй бид нар бүгдээрээ тэр давалгаанд тоглохоос өөр аргагүй байна. Байдалд орчоод байна. Тэрэн дээр живэх юм уу? Сэлэх юм уу? Сэлж сурах юм уу? Эсвэл бид нэр серфинг хийж сурах юм уу? Энэ гурван янзын төвшинг би одоо ярьж байна. Тэ? Энэ гурван янзын төвшингийн хооронд ясар өөр ялгааг мэдж байгаа. Өчигдөр би багуун дотор явж байсан байхгүй юу? Лондон орчоод нааш цаашаа явж байгаа хоорондоо хүүхдтэйгээ хамт багуун дотор суусан. Тэгээд багуун айгу завгүй. Тэгээд тэр багуун дотор first class одоо нэлийн завгүй дүүрэн байсан учраас суудлал олдохгүй. Тэнгуүтэ first class-ны хідэн тусгаарлагдсан суудлал идэв шүү дээ. Тэрэн дээр би охиноо тэрэгтэй наваачаа суулгацсан байхгүй. Тэгээ хоёлаа бит хоёр ороо суусан чи яг тэр first class дотор суужсэн. Нэлийн жоохон юутай болтоо боломжийн амьдралтай болтоо хөгшин хос байгаа байхгүй. Тэр хоёр бол ерөөсөө санхүүгийн хувьд аюу гой санаа зовхгүй тухтай амьдарч байгаа. Би авч явж байгаа байдал альва юмд юу яаж байгаа байдал шал өөрөөсөн. Тэгээд тэгээ хажууд нь би суужсэн. Зөвхөн нэг entrepreneurs гэлээ тэр хүмүүс нэг ойролцоогоор 70-80 орчим настай. Гэхдээ маш өндөр сэхэтэн гаралтай, маш боловсралтай, маш боломжийн одоо юм хийдэг амьдрал нь аюу тогтой байж байгаа маягийн хүний хажууд би монголчуудыг аврах гэсэн entrepreneurs гэлээ тэгээ social entrepreneurs гэлээ те нэг тийм эмэгтэй хүн сууж байгаа орж ирж байгаа. Тэгээ хажууд нь нэг жоохон хідэн хоёрхан настай юугаач мэдэхгүй жоохон охин байгаа байхгүй. Тэгээд давалгаан дотор хин have fun хийж яана гэдэг би асуултыг ажиглахгүй тэр давалгааг бодоолсон гэсэн чинь тэр эмэгтэй аюу яаснаа за одооны хүүхдүүд ч гэж байгаа болтой манай хүүхдийг айгу гайхаал хараалт гэснээ ясна хүүхдээ юу төвтэй аптекийн суулгаараа одоо унах гэдэг шүү гэл амар болгоомжтой бол айгу эрсдэлгүй аюулгүй байдлыг хэсэж байгаа. Тэгээ энэ хооронд нэг 70-80 настай хүн 40 гаруй настай хүн 2 настай хүн бид нар 40 жилийн хоорондох зөрүү байгаад байгаа байхгүй. Энэ давалгааг бид нар өөр аргаар сэлээд яваад байна. Одоо энэ настай хүмүүс болохоор болгоомжтой байдлыг айгу чухалчлаад эрсдэлгүйгээр давалгаад явахыг хүсэж байгаа. Маш ундаг одоо юу гэдэг өндөр одоо өөрийнхөө одоо хөлөг онгоц байж байл за би давалгааг даваа гарчлаа гэдэг сэтгэлгээтэй. Гэтэл маш өндөр хажууд нь би юу ч байсан хамаагүй, зайвч байсан хамаагүй би нисгээд байлаа. Онгоц ч байл хамаагүй нисгээд бэлэн гэдэг ийм динамик сэтгэлгээтэй маш хурдан хөдөлгөөнтэй тийм сэргэлийн эмэгтэй хүн байгаа. Хажуугаар нь манай хүүхэд юу ч байсан би фан хиймээр байна гэдэг сэтгэл зүйтэй ийм гурван янзын өөр эрхчлөөтэй өөр сэтгэлгээтэй хүмүүс сууж байгаа байхгүй. Тэгээ би тэрийг бодоод гайхчихсан. Бид нэр шал өөр насны өөр хүмүүс өөр сэтгэлгээгээр энэ давалгаан дотор яваад байна. Энэ хооронд болж байгаа парадайм гэдэг юм уу? Тэр хооронд болж байгаа сэтгэл зүйн ертөнц хоорондоо шал өөр давхцалтай байгаа. Гэхдээ яа харахгүй нэг вагон дотор бид нар явж байгаагийнхаа хувьд нэг амьсгалаар амьсгалж байгаа. Манай хүүхэд тоглоод инээхлээр нөгөө хэд нь дагаад бас инээгээд байгаа байхгүй. Манай охин тоглоод нөгөө хөдлөөд амар сониучтэй нэг 2 настай жоох охин чинь тий.
сандлаасаа буугаад наашаа цаашаа гэдэг юу байгаад бүр сандалтайгаар тоглоомоо хаагаад мөлхөө байгаа байхгүй. Нөгөө эмээ өө ирч бүр гахал яана гэж амар өөргөө. Тэгээд маш их фан байсан. Маш их тэр тавлгаа маш гайхамшигтай тийм таата цаг байсан. Тэгээд би тэгж суучаа вау ямар гоё давалгаан дотор яваад орчоо тий. Гэтэ шал өөр хүмүүсээс нь тий надад аюу гоё энгийн гоё яриа ярьж байгаа чи юу гэдэг ямар имиж байгаа энэ тэрэг л тий. Би бараг л сүултээ бараг вау гэл ингээд би энд амар амтшаал би энийхээ яриаг ягаад бид нар хооронд аюу гоё энгийн гоё харилцаагаар нэг яриад өнгөрсөн байхгүй. За тэгээ удаагүй нөгөө эхний first class суудал маань ингээд юу ягаад жирийн суудал маань зай гараад ирэнгүүт нь би зүгээр өөрийнхөө за шудраг бах хэрэгтэй шүү дээ. Хичнээн одоо баячуудын суудал суугаад ээж болохгүй. Тэнгуутаа би охиноо аваад одоо жирийн гэдэг юм уу ядуу хүмүүс өөрийнхөө зиндааны жирийн хүмүүсийн вагоны тикетний салбар руу яваад очихгүй. Охиноо дагуулаад тэр хэсэгт яваад очлоо. Очоод суусан чинь нэг өвгөн байна. Тэгснээ манай охин тоглоод ингээд ясан чи би тэргээ ингээд хүүхдийн тэрэгтэй бас төрдөг тэрэгтэй. Тэгээ авчингуудаа би нэг хажуудлаа юу лугаа нэг жоохон ховл авахлаар тэрэн дээр нь байрлуулчих суудсан байхгүй. Тэгсэн чинь өвгөн тэгж байгаа байхгүй. Энийг энд байрлуулж болохгүй. Битгий тийг. Нака битгий байрлуул. Ингэж болохгүй, тэгж болохгүй гэл. Айгүй сонио ааш гаргадахгүй. Тэгэхээр би энд байрлуулчих. Энэ надад хэрэгтэй. Би ингэж байрлуулна гэдэг. Тэгсэн чинь баг аюулгүй байх ёстой. Чи ингэх ёсгүй. Энэ юун дотор ингэх ёсгүй гэл амар завууртай айгүй хүүтэн сэтгэлгээ хандж байгаа байхгүй. Тэгэхээр вау. Таныг яагаад ийм амар сонио ууртай ааштай ийм гоё орчин цаг үед ийм хөөрхөн үгэд яг дэрэгч үрж ирээд зэрэгцээд өөдөөс чинь хараа сууж хаад энэ та нүд рүү нэгцэлж чадахгүй happiness танд байна уу гэдэг асуулт байгаа байхгүй. Тэр момент дотор би харж байсан. Би өөрийнхөө хүүхдээ эргчлөө юмнуудыг маш сайн мэдрээд ялгаа нь яаж яана гэхээр тэнд сууж байгаа жирийн суудал дээр сууж исэн өвгөн маш муухай яхир ааштай ганцаар дуу эргэн тойронд байж байгаа бүх хүмүүсийг муу санаасан байдлаар болгоомжсон байдлаар тэр хүмүүсийг та нар ингэж болохгүй. Одооны залуучууд ямар айхтар юм бэ гэдэг байдлаар шүүмжилж байгаа мэт сэтгэл зүйсэн. Баян хүний сэтгэлгөө яг адилхан галт тэргийн дотор, адилхан агаар дотор, адилхан давалгаан дотор бид нар явж штэ. Адилхан тэг богооны дэнсэлгийн дотор явж байна те. Адилхан юм дотор явж иж хоёр өөр сэтгэлгээтэй 2 3 4 өөр сэтгэлгээ явагдаж байна гэдэг биелээд байгаа. Би тэнд сууж исэн, тэнд маш happy аз жаргалыг мэдрээд байжгаад энд хурж ирээд энэ дүүгэнтэй ярихад шал өөр сэтгэлгээ байгаа байхгүй. Энэ өвгөн юу гэж яана гэхээр хүүхдүүд дугуй байж ах хэвээр чимээг байх хэвээр наа хүүхдээ бариад суулга ямар сонин ээж вэ гэдэг одоо шүүмжлэлээ харцчихсэн. Тэ? Яг ялгаагүй адилхан түрүү хэдэн минутын манай охин бүр газар дагуур яв бөмбөгөө хайгаад явж байгаа юм шиг амар хөөрхөн аашлаа. Бид нэр инээлдээд өнгөрч хахад яг адилхан тийм манай хүүхд тэр юун дээр очиод зүгээр суудал дээр суух хооронд л тэр өвгний одоо шүүмж нь орж ирж байгаа байхгүй. Тэгээд тэр өвгөн энэ өвгөн хоёрын хооронд ямар ялгаа вэ? Нөгөө нэг хоёр хүний хооронд те асар өөр янзын давлгаа явагдаж байгаа байхгүй. Нэг нь илүү фан, нэг нь илүү шал өөр ертөнцид өөр юм руу ороод happy байгаад байгаа байхгүй. Тэр давлгаа юу ч байсан хамаагүй шинэ юм ирэхэд би 5 тухтай байдлаа хангацсан юм чинь би аюулгүй гэдэг байдал. Гэтэл нөгөөт нь миний 5 тухтай байдлыг энэ хүмүүс аваад энэ идээд юм гэдэг сэтгэл зүй. Дэргэд байж байгаа вагон дотор зэрэгцээ сууж байгаа хүмүүстэйг үртэл эртнийхэн харилцаа үүсгэж чадахгүй тийм нэг айдас байгаа байхгүй. Би тэгэхээр вау яагаад та яагаад одоо тэгж бодож байгаа юм? Таны бодлоор бид нар өөрийн чинь одоо контроллоор байх хэрэгтэй. Энэ хүүхдийг та хэдэн настай гэдгийг мэдгүй. Тэгээ би асуусан гэсэн чинь нөгөө 3 4 настай байж манай хүүхдүүд ийм байсан. No. Манай хүүхд 2 ойч хүрээгүй. 10 сард 11 сар хүрээгүй хүүхдээ. Тэгээ энэ хооронд та хоёрын сэтгэлийн ялгаа юм. Тэ? Энэ хүүхдийг би контролдоо зогсоож чадахгүй. Энэ хүүхдийн happiness, эрхчлөө бүх юмыг би зогсоож чадахгүй. Энэ хүүхэд бол хүүхэд би таны хүсэлтээс болоод шалтгаалаад хүүхдийнхаа өсөх процессыг хүүхэд байх эрх мэдлийг нь би булаамааргүй гэдэг санаа гарч ирсэн. Тэгээ энэ хоёрын хооронд асар том ялгаа байгаа байхгүй. Бидний хүссэн ч хүсээгүй ч залуу хүүхдүүд давалгаан дотор тоглоороо тоглоно. Өөрсдийнхөө эрхчлөөг мэддгээрээ мэднэ. Энэ эрх мэдлийг бид нар ойлгох хэрэгтэй байгаа. Хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байгаа. Бид нар хичнээн ууртай байсан ч гэсэн, сэлхэд хичнээн онцгүй байсан ч гэсэн дэргэд байж байгаа чамааг аврах хүмүүстэй зэрэгцэд сэлж сурах хэрэгтэй. Тэр давалгааг бид нар сэлж сурах хэрэгтэй байхгүй. Тэрэн дотор сэлж чадахгүй байж байгаа хүмүүс ганцаараа үлдээд байгаа байхгүй. Надад ч айгүй дургүйс айгүй эвгүй сэтгэл төрсөн. Вау. Яагаад та ингэж хүүхдийг үзээ ядаад байгаа юм бэ гэдэг асуулт гэсэн. Би хүүхдийг үзээ ядадгүй. Тэгвэл яагаад тааламжгүй ийм ааш гаргаж байгаа та хэдхэн секунд энэ хүүхдийг та мэдгүй шүү дээ. 2 ойч хүрээгүй энэ жоох хүүхдийг дугуй гэж хэлэхдээ та санаа зовхгүй юм. Гэхэд
сүүлдээ нөгөөдөж за гэдэг сонирн болсон. Тэгснэ сүүлдээ бас нэг жоохон өөрөө эвгүй болчих байдалд орчих гэсэндээ жоохон эв байдалд би ч амар шаардтай шүү дээ. Тэгэн гутаа жоохон эвгүй байдалд оронгууд манай охинд жоохон сонирн монинд төхүүлж өгөөд бас айтайхан ажиллаад эхэлсэн. Гэхдээ нэг юм байгаа байхгүй. Энгүүр зүгээр юу ярих гэдэг нь гэхээр давалгаа гэдгээр тий бид нэр живж байгаа мэдрэмж би хэн нэгэн хүн намайг аварч чадахгүй гэдэг хүн хинч читгэдэггүй дэргэд байж байгаа энэ тэнд хамт явж байгаа өөр живж байгаа хүмүүстэй хүмүүсийгээ бодоод байдаг боловч яг өөрийгөө аврах хүмүүсийг олж харж чадахгүй байхгүй. Энэ давалгаан дотор зэрэгцээд явж байгаа энэ тэнд явж байгаа өөр настай хүмүүсийг өөр хүмүүсийн одоо өгөгдлүүдийг ашиглаж зөв харилцаа үүсгэж чадахгүй байхгүй. Бид нар тэр давалгаан дотор явахдаа маш их айцтай байдаг. Давалгаан дотор хүн болгонд айцтай. Бүхэн тодорхой бол биш, амархан бол биш. Гэхдээ зарим хүмүүс амархан болтол нь юм хийгээд чадваржаад байгаа байхгүй. Чадвартай хүн чинь юмыг амархан байлгаад байгаа байхгүй. Чадваргүй хүмүүс ард үлдээд байгаа байхгүй. Чадваргүй хүмүүс яагаад вэ гэхээр хүнд ч итгэхгүй хүнд ч итгэдэггүй. Намайг хүмүүс суртлаа, намайг хүмүүс ашиглаа гэж боддог боловч энэ тэр живээд явж байгаа хүмүүс өөр чинь зэрэгцээд явах боломж байсан байхгүй. Живээд явж байгаа хүмүүсийг чи намайг юу яах гэдэг гэж жигээд байдаг боловч бид нар зэрэгцээд тэр хүмүүст хэрэгцээтэй байгаа тусалцаа өгөөд өөрийгөө аваад өрөөл бусдыг аврах ухаан живж байгаа хүмүүсийн сэтгэл зүй байхгүй байгаа байхгүй. Тийм учраас бид нар улам ядуу байгаад байна. Улам хэцүү амьдраад байна. Тэр ядуу амьдралаас гарахын тулд бид нар би өнөөдрийн лайв хийгээд таалагдлаа. Yeah. Okay. Wow. Я сайн комеди хийсэн хүмүүстэй бүгдэнд нь баярлалаа. Давалгаанд нэг диал гэнэ пэйжүүд за энэ өнөрмөө орж ирсэндээ харамсахгүй шүү. Эчидийн хөтөлбөр байгаа. Вау гэнэ. Баярлалаа. 99156053 гэнэ. Пэйжэндээ лайв хийж яана шүү гэд манай линкийг хуваалцсан. Баярлалаа. Нэгцээ. Заяа. Batsukh.com гэ вебсайт руу ороод имэйлээ бүртгүүлээ 30 хоногт амьдралаа өөрчлөгээд аянд оролцоороо за бас нэг шинэ төрлийн давалгаа байгаа. Тэр дотроос ороод сураад үзвэл чамд сурах юм маш их юм байгаа гэдэгт бүр итгэлтэй. Мордоод яг үнэн 5-ын тогооны үлгэр Монголд л байна да гинэ. Яг зөв. Яг үндэ бид нар ийм байгаа хгүй. Бид нар маш ядуу сэтгэж байна. Ядуу сэтгэлгээ тэр давалгаанаас гарахын тулд надад тэр давалгаанд сэлж сурах чадварыг олгож байгаа тэр хүмүүсийн гарыг барьж сурах хэрэгтэй. Тэр хүмүүст итгэж сурах хэрэгтэй. Тэр хүмүүс жоохон ч гэсэн чамайг далаа руу ойртуулж ирээд ингээд энэ шалбааг байсан ч хамаагүй энэ шалбааг нэг үлээвш хоёр үлээвэр ингэж үгдэг юм а. За одоо жоохон гүндүү ороод үз. Одоо ингэж яаж гэн энэ дотор байж байгаа өөр сэлж байгаа бусад сэлэгч нартайгаа харилцаад үзчихвэл чи ганцаараа биш байгаа байхгүй. Хамтдаа зав бүтээгээд тэр далай дотор байж байхдаа хамтдаа зав бүтээгээд хамтран ажиллах сэтгүүгээ тэлээд хөгжүүлээд явж байгаа бизнес хийж байгаа давалгаа руу хүчтэй орж байгаа залуучууд өчнөөнөөрөө байна. Үнэхээр мундаг залуучууд байгаад байгаа. За манай хөтөлбөр дотор бүгдээр байгаа. Өнөрмөө бол гэнэ 3 дахь өдрийг тэсэн яадаг хүлээдэг болжээ гинэ. Би 3 дахь өдөр лайв хийгээд байгаа. Яа. За баяраа тэгж улсаас янз бүрийн тусламж гараад гоншгонох тусмаа явах тусмаа бэлэнчлэх сэтгэлгээ улам лагшраад нөгөө өөрийгөө хөгжүүлэх сэтгэлгээ нь багасаад байдаг юм шиг санагдаад байгаа гинэ. Яг зөв. Манай баяраа яг зөв хэлж шүү дээ. Тэгээд бид нар яг тэгээд байгаа байхгүй юу? Нийгэмдээ гоншгоноод ч юм аль ч улсад амьдарч байх хамаагүй манай монголчууд бас л ядуурлын нөгөө там дотроо яваад байгаа байхгүй. Хуваалцаад юмыг хүлээж авч чадахгүй байна. Харилцаж чадахгүй байна, хүнд итгэж чадахгүй байна. Огт би танихгүй ч гэсэн энэ хүнтэй ярилцаад үзье гэдэг юм биш. Би өөрөө нэг тушаад үзүүлээд нэрээ би ингэчүүл яах вэ гэдэг орлого бид нар байхгүй жиж харилцаасаа өмнө шүүмжил хийж мэдгүй хүмүүсээ бид нар мэдж байгаа юм шиг энэ хүн тэгээд ингээд атаархаад энэ хүний дээр гарах гад юм уу оролдоод байж байгаа хүмүүс дандаа нөгөө чамайг аврах зав явах гэдэг байгаа байхгүй. Аминда давалгаа дотор чинь тий аврах зав ч юм уу чамайг хамгаалаад сэл сухад чинь туслаад байгаа хүмүүстэй чи гараа барилцаа суралцаж чадахгүй байхгүй. Тэгвэл чи живэх гээд байна шүү дээ. Бид нар яг живээд байгаа хүмүүс дандаа ганцаардалтай байгаа. Хинт ч тэгдэггүй хүн болгоны муулдаг хүн болгоны ардуур хов жив ярьдаг. Нэг жоохон өөрөө чадаагүй юм дээр би тэр тэгчлээ гэдэг ингээд яваад байгаа юм шиг. Гэтэл хорвоо ертөнц тэр чигээрээ чамд боломж өгсөн байгаа байхгүй. Маш их боломж өгсөн байхад тэр хүмүүсийн өгөөд байгаа боломжуудыг авч ашиглахаас өмнө тэгээд ингээд гонгноод яваад. Тэ тэрнтэй нь харилцаад ойлгоод тэрэндээ тохирсон хөрөнгө оруулалтаа хийгээд зохицуулаад явж байгаа хүмүүс дандаа хөрөнгө оруулагч нэг болоод байгаа. Тэр давалгаа хийгээд байгаа шүү цаа. Яа. Маш их таалагдж байна. Баярлалаа гэж байна. Мөөжөөд сэрлэн баяр давалгаанд орё гинэ. За энэ давалгаанд орё гэж байгаа залуучуудаа хэлчихье те. Batsukh.com гэдэг вебсайт руу ороод имэйлээ бүртгүүлээд 30 хоногт амьдралаа өөрчлөё гэдэг үнгүй чамааг анхны одоо юу гэдэг сэлэх аргыг чинь зааж өгч байгаа
хэдэн 30 хоногийн аян байгаа. Тэрэн дээр маш их юм чи сурна чи маш их юм сурна. 3 янзын бэлэг том бэлэг өгж байгаа. Тэрийг ээлж олж аваад өөрийн болгоод аваарай зэ. Окей. Тэгээ миний энэ хийж байгаа лайвыг шеэр хийгээрэй хонгоруудаа. Өөр хүмүүсээ живэхээс нь авраарай. Тэ? Живчих үедээ тэр юутай байж байгаа далайн живэлтэнд өртөх гээд байгаа хүмүүсийг аврахыг бодороо хэдэн хамтдаа. Яа. Вау, окей, баярлалаа. Энэ дээр комент хийж байгаа бүх хүмүүстэй хайртай шүү. Ямар ч гоё өгнөд үзсэн. Би эндээ дэмжлэг өгөөд байгаа. Манай өнөр маа үнэхээр гайхамшигтай. Өнөр маада баярлалаа гэлжээ. Үнэхээр гайхамшигтай. Манай солонгоо байна, өнөр маа байна, баяраа байна. Одоо энд хийж байгаа комент хийж байгаа манай ялангуяа хөтөлбөрт оролцсон байж байгаа залуучууд бол аюу гоё юмнууд хийгээд яваад байгаа. Өөрсдөө давалгаа болоод яваад байгаа учраас намайг лайв ихээр зэрэгцээ давалгаалаад байна шүү дээ. Өөрсдийнхөө давалгаануудыг бүтээгээд байгаа хүмүүстэй бүгдэнд нь баярлалаа. Үнэхээр гайхамшигтай шүү гэж хэлчихье. Тэгээ яг нэг иймэрхүү өөрчлөлт маш их болж байна. Бид нэр сэлж сурах хэрэгтэй байна. Сэлж сурах үнэхээр хэрэгтэй. Сэлж сурж ийж бид нар дараа нь тэр давалгаан дээр мордож сурах хэрэгтэй байна. Давалгаандаа мордохын тулд бид нар усаа аягүй сайн мэдрэх хэрэгтэй. Мэдж чаддаг болдог, усандаа итгэж чаддаг, ус чинь баттаа гэдгийг мэдэх хэрэгтэй. Тэгжээж бид нар surf хийх хэрэгтэй. Surfing board гэдэг чинь тий давалгаан дээр морддог самбраа бид нар гаргаж тавьж тэрэн дээр зогсож сурах хэрэгтэй. Эхлээд сухад амархан биш, үнэхээр амархан биш би тэрийг хэлчихье. А гэхдээ нэг гайхамшигтай юм тэрийг серфинг хийхэд юу чамд хэрэгтэй гэдэг вэ гэхээр маш олон хүмүүс гардаж ганцаараа юм хийгээд байдаг мөртлөө хүчтэй хүмүүстэй хамтарч ажиллаж чадахгүй тэд нартай зэрэгцээ тоглож чадахгүй. Ямар хүмүүс давалгаан дотор орж ирж чадж байна гэхээр яг үнэхээр өөрийнхөө тоглолтыг мэддэг, яаж тоглох зүг бэ гэдэг, өөрийнхөө усан онгоцыг мэддэг. Тэрэн дээр серфинг хийж чадж байгаа тэр хүн. Ганцаараа серф хийж чадж байгаа хүмүүс тоглогч нар болчтой. Ганцаараа байсан ч гэсэн хинтэй ч бай харилцаад учрыг нь болоод хаач аль улсад ч бай, аль одоо валютаар ч бай, аль ч орчинд ч бай хамаагүй харилцааг үүсгэж явж сэтгэж чадж байгаа хүн тэр давалгааны эзэн байдаг. Тэ? Тэр давалгааны эзэн байх залуучуудыг бид нар татаад байгаа шүү заяа. Batsukh гэлэг нямтыг чи мундаг шүү 30 хоногт амьдралаа өөрчлөх аянаас ихийг сурч өөртөө дүгнэлт хийж байгаа шүү баярлаа. Хотод ирсэн маргааш номоо видеогоо авнаа гэж юм за тэгээрэй за. За тэгээд манай ном CD видео эдгээр юмнуудыг авъя захиалга хийгээл 9 15 60 53 руу залгаад олоод аваарай заяа. Энэ давалгааныхаа бэлтгэлийг гарын авлагуудаа олоод авъя гээ. За мөөжөө сэргэлэн тэгж байна. Баярлаа. Лайв банк үзэж одооноос сайн судлнаа. Мундаг юм та амжилт хүсье гэж байна. Солонгоо тэгж байна. Бид нар олуудаа сэтгэлээгээ өөрчлөх үнэхээр хэрэгтэй байна залуусаа гэж юм яс. Яа. За солонгод бид нар өөрсдөө л хичээвэл хорвоо дэлхий тэр чигтээ нээлттэй байна. Эхлээд бид нар өөрсдийгөө боловсруулад худлаа царайсан маскнасаа салаад өөрийнхөө үн цэнийг мэдэх хэрэгтэй юм байна. Яг зөв давлгаар руу ороход ч юм уу одоо бид нар сэлж сурыг гэж байгаа ялангуяа уснаас айж байгаа над шиг хүн айдаг байсан над шиг хүн ус руу ороход аюултай. Үнэхээр хэцүү би тэрийг ойлгож байна за. Монголчуудыг сэлж сургая гэвэл бид нар нэг нэгээрээ ойртож ирэх хэрэгтэй байна. Сэлж сурахыг хүсэж байгаа хүмүүс манай гадаадд байдаг ч бай Монголдо байдаг ч бай хамаа алга надтай холбогдоод манай тасалжуулалтын академийн хөтөлбөрүүд дээр оролцоод явмаар байна. Тэгхийн бол чи маш амархан сэлээ сурчна. Тэгээд давалгаалаад явж байгаа залуучууд манай юун дээр подкастаар ч бай ингээд цаашдаа бид нар маш олон гоё юм тийм давалгаалаад явж байгаа залуучуудтай танилцаа тэд нартай хамтарч ажиллаад явах залуучууд үнэхээр хүчтэй болтоод байна. Тэгээд энэ хүчээрээ би юугаа хэлчихье тийм ээ. Гайхамшигтай бас тийм. Тэгжимсээ тэгж जैन тийм манай хөтөлбөрийн оролцогч бас гэж जैन тийм. Бид нар нэрээ зоригтой байхгүй бол бидний амьдралын өрнөл дэндүү хурдан байна гинэ. Хитрхи хурдан байгаач яс. Бид нар дийлэхгүй байгаа байхгүй. Тэр давлгааны цохилтууд амар их байгаа байхгүй. Хитрхи их юм болоод байхад бид нар маш удаан байгаа. Гэхдээ жоохон чадвараа хурдан фокус хийгээд цагаа зориулаад анхаарлаа төвлөрүүлээд өөрийнхөө чадах бүх юмыг хийгээд сурчвал маш богино хугацаанд чадвартай болчихно. Би тэрэн дээр би бүр одоо ингэж байгаа байхгүй манай хөтөлбөрт оролцож байгаа залуучууд бүгдээр тэрийг та нар сайн мэддэг тийм. Миний 10 жил 20 жил сурцсан юмны хурцыг би өөрөө 10 жил сурцсан 20 жил зориулсан хичнээн сая төгрөг зориулаад сурцсан юмнуудаа 2 сая 3 сая 5 сая гэл аюу бага мөнгөөр өгч байгаа байхгүй.
Тэр хүний бүр амьдралын туршлага болгоод бүр өөртөө итгэл болгоод ингээд хүн гаргаж ирж байгаа байхгүй. Тэрэн дотор ороод суугаад яваад чадж байгаа хүн насандаа мэдрээгүй 30 40 нас хүртлээр би ойлгоогүй ухаараагүй юм аа энэ 3 4 цагийн дотор ойлгочлоо гэдэг ялгаа байхгүй. Тэгээд далааны давалгаа гэж энэ шиг хүчтэй цохилтууд хитрхи хүчтэй хурдан урдан цохилтууд амар олноор орж ирээд байна шүү дээ. Тэгээд бид нар тэр давалгаан дээр дотор бид нар өөрсдөө живэх гээд байна. Тэр сэдвийг хүчиж байна. Яа, хамт таалагдсан өнөөдрийн бай. За тэгээд хайртай хүмүүсээ бүгдэнд нь 30 хоногт амьдралаа өөрчлөе гэдэг аянлуу дуудаад оруулаад тэр давалгаан дээр живэх хүн нэг ширхэг битгий үлдээрээ. Амиа бодвоо. Окей. 5 тогоон дотор яваад байгаа хүмүүсийг 30 хоногт амьдралаа өөрчил гэдэг аяныг тайлбарлаад имэйлээ бүртгүүлээд ороод ирээ гэдгийг хэлээ танилцуулаарай заяа. Тэгвэл хэдүүлээ хамтдаа энэ давалгааны иж хэдийг үнэхээр гайхамшигтай амьдралыг бүтээж болж байна. Тэгээд дээрэс нь миний бизнес гэдэг хөтөлбөрөөр хамгийн сүүлдэнд би одоо дурдаад өгч. Яг одоо энэ лайвыг үзэж байгаа энэ давалгаанаас живэх гээд байгаа мэдрэмж байгаа мэт яахаа мэдэхгүй байж байгаа. Сэлж сурья, бизнесийн орчинд сэлж сурья, бизнесийн орон зайлуу би орохгүй болохгүй байна. Орлогоо би өсөхгүй болохгүй байна. Миний одоо хийж байгаа сэтгэлээ арай л биш нэг л биш байгаа юм. Би их удаад байна. Удах тусмаа би их юм алдах гээд байна гэж үнэхээр өдөөлт авсан залуучууд байвал миний бизнес гэдэг хөтөлбөрт бүртгүүлээд ороод ир. Бүртгүүлээд ороод ирэхэд чамд 2 3 янзын шалгуур байгаа. Нэгдүгээр чи өөртөө хөрөнгө оруулалтын өөрийгөө өөрчлөн гэдэг сэтгэл санааны шалгуур маш чухал. Хүн би чамайг хөлөгтөж байхгүйгүй сэлж сурах гэж байгаа хүн өөрөө би сэлж сурахын тулд юм хийх хэрэгтэй үстэй. Тэрийг ойлгох хэрэгтэй. Тэрнээс иш хүн чамайг сэлж чадахгүй үний өмнөөс ямар Google-тэй модон Google-тэй бид нар удирдах байгаа юм шүү дээ. Тэр хүнийг би сэлж сургаж чадахгүй. Сэлхийг хүсэхгүй байгаа хүнийг би сэлээч гэж би гуйхгүй. Чи сэлхийг хүсэж байгаа хүн муу юм уу? Тэгвэл өөрийгөө сериусны бодож үзээ сэлхтээ зориулаад бэлтгэл хугацаа базаагаараа өөрийнхөө сурах материал компьютер техник бүх хангамжуудаа бэлдээд ороод ирээрэй. Хоёрдугаарт нь чамд мөнгөний хөрөнгө оруулалт хэрэгтэй. Тэр маань 5 сая төгрөг. 5 сая төгрөг маань чи нэг удаа төлчих юм бол дахиад үргэлжлүүлээд энэ жил орж ирж байгаа азтай хүмүүс шүү. Дахиад 4 жилийн бонус орж ирэх боломж байгаа. Энэ бол маш хямдхан үний сургалт. Сэлэх сургалтын хөтөлбөр гэвэл маш хямдхан сургалт заяа. Чи 1 сая төгрөгөөр чи өнөөдөр юу юм бэ? Хүүхдийн цэцэрлэгийн мөнгө, яашлын мөнгө юм хаашаа хүүхэд тасардаг газар юм уу бид нар хаашаа ингээд манай ануу өдөр яриад инээлтэд байсан бид нар. Яг цагаат бол та нарын нэг хүүхдийнхаа яашлыг 1 сард өгөхөд 3 400 500 мянган төгрөг гэж байгаа. Чиний за өсрээд 2 сарын хугацаанд бид нар 1 сая төгрөгийг чи дорн үгүй гэж байгаа. Хүүхдээ яашлч юм. Хүүхд чи одоо 2 3 настай 4 настай байлаа гэхэд энэ хэмжээний мөнгө бол чиний өөрийн одоо серфинг хийх сэлж сурах мөнгө биш бүр энэ чи арай л дэндүү байгаа амар хямдхан. Тэгээ хэрвээ чи өөрийгөө хүүхдээсээ илүү үнэлээд хүүхдийнхээ яашлын мөнгнөөс илүү өөрийгөө үнэлдэг бол энэ хөтөлбөрт ороод ирэхэд чи азахгүй. Үнэхээр чамд алдах юм байхгүй. Харин ч та амьдралдаа зөв хийсэн хамгийн ганц зөв сонголт. Өстой ганцхан зөв сонголт явж байна. Чи хүнтэй сухтаа алдаа хийсэн гэж ойлгож байна. Чи сонин хүнтэй суудаг шүү дээ манай бид нар. Тэ. Үнэн үстэй. Хүнтэй сухтаа алдаа хийсэн. Тэ. Ажилд орохдоо алдаа хийсэн. Мэргэжилт сонгохдоо алдаа хийсэн. Гэхдээ энэ миний бизнес хөтөлбөр бол чиний нэг алдаа биш. Чиний ололтын чиний байхгүй. Тэргээр ялгаатай. За 5 сая төгрөг төлөөд орж ирж байгаа хүмүүс энэ жилдээ зөвхөн энэ жил шүү дараагийн жилүүд байхгүй заяа. Энэ жилд 4 жил дахиад өнгөө суралцах 20 сая төгрөгийн эрхийг бид нар давхар олгож байгаа. За энд одоо амжиж орж ирээ гэж байгаа сэргэлэн цөөхөн эдэн залуучууд сүүлийн өнгөрсөн 7 хоног ганц хоёроо сэргэлэнтэй ороод ирж илээ. Ирэх жил бид нар энэ эрхийг дахиж өгөхгүй 4 жил гэж юм хаанч байхгүй. Энэ хаашаа би ямар яашл юм уу цэцэрлэг юм уу те. Давалгаанд сэлж сурахыг хүсэж байгаа залуучуудыг би оруулж ирчээд нэг юм жоохон хөвгтэй байж байгаа юм шиг байл. Зууралтаа, зунгаарлаад авч удахгүй байгаа байхгүй тий. Сэлж сурахыг хүсэхгүй хүмүүсийг бид нар гаргаад байна. Сэлж сурахыг хүсэхгүй зүгээр тэгсэн чинь компьютер яахгүй энэ вебсайт гэдэг. Нэг миний интернет гэдэг миний гар утас эвдэрсэн байхгүй юу. Миний тэр чин тэгдэг байхгүй гэдэг гоншихансан хүмүүс орчиж байна. Тэгэхээр бид нар гоншихансан хүмүүсийг дахиж оруулж ирэхгүй тулд давалгаан сэлж сурах гэж байгаа сэлж сурсан шиг сурах гэдэг менталитетээ сэтгэл зүйтэй хүмүүсийг оруулж ирж байгаа. За чиний 3 дахь дараагийн юм нь болохоор сэлж сурах гэж байгаа бол өөрөө үйлдэл хийх хэрэгтэй. Би бизнес хийх гэж байгаа бол би бүх ажлаа зохицуулаад юу ч байсан хамаагүй бизнес хийх юм дээр фокус хийнэ
гэж байгаа сэтгэл зүйтэй залуучуудыг энэ давалгаар оруулж ирж байгаа. Окей. Болж байна. Тэ энэ бэлтгэлтэй. Тэгээд 5 сая төгрөгөд бэлэн бүртгэлээ хийгээд вебсайт руугаа ороод бүртгэлээ хийгээд бэлэн байж байгаа залуучууд 99 15 60 53 гэдэг дугаар руу залгаад холбогдороо. Эсвэл манай энэ Моника Batsukh гэдэг вебсайтны мессеж хуудас руу мессеж хийгээд тусалцаа аваа. За яаж одоо миний бизнес гэдэг хөтөлбөрт орох вэ? 5 сая төгрөг төлбөр нь өөр юм байхгүй. Урьдчилж бүгдний төлөв 100% төлнө. Бүх мөнгө чи ороод ирсэн бол хөтөлбөртөө шууд ороод ирчин. Асуудал байхгүй. Мөнгө чи дутуу болоод хөтөлбөртөө орж ирч чадахгүй. Онлайн үйлсэнд орж ирч чадахгүй тийм чи цаг алдчихин за. Гэхдээ энэ бүтэн сайн бид нар дараагийн модуль 3-ыг хийн. Ингээд дахиад модуль 3, модуль 4, модуль 5, модуль 6, 7, 8. Чамд ингээд зөндөө олон 7 хоног байгаа байхгүй юу? Энийг чи алдахгүй тул би чамайг одоо дуудлаач гэдэг байна. За бас нэг юм нь юу вэ гэхээр эрх бид нар юун дээр одоо саяны 30 хоногт бүртгүүлсэн шүү дээ тий 30 хоногт амьдралаа өөрчлөе тэр үнэгүй. Бас нэг юм нь юу вэ гэхээр би чамайг гарын алгуудаа сандалдаа дав гэж тийм миний бэрхшээл ба боломж мөнгө ба миний үнсэн гэдэг номнууд байгаа. Аудио CD-гээр байгаа. Аудио CD-гээр нь явуулж ном унших гэж цаг алдахгүй шүү дээ. Сонсоо авчих. CD-г чи машин руу зам зуртаа сонсоо авчих шүү дээ тий. Тэгэхээр би энэ хоёр номны аудио CD-г олж аваад сонсоо яваад гэлж. Хөтөлбөрт орж ирсэн чи орж ирээгүй чи хамаагүй өөрийн гэсэн CD багцыг олоод авчвал чи сонсох юм чаа болж байна. Энэ давалгаан дээр адаглаад нэг давалгааны хэлбэрхийнээс жоохон бүртгээд авахыг бодороо заяа. Тэгвэл 99 15 60 53 гэдэг дугаар руу залгаад манай заяар хүлээд өөрийнхөө хаягийг өгөөд мессежээр ч юм өөрийнхөө хаягийг өгөөд төлбөө хийгээд дансруу хэлсэн дансрууд төлбөө хийгээд ингэж явчихсан. Окей. За нэг иймэрхүү гайхамшигтай юмнууд байна. Тэгээд гадаадад байж байгаа хүмүүс ч гэсэн оролцож болно. Гадаадаас шууд мөнгө төлж болно. Гадаадаас шууд бид нартай холбогдоод бүх мэдээллүүдээ өгч авалцаад суралцж болно. Манай хөтөлбөр бүгд онлайнаар учраас онлайн хөтөлбөр учраас чи ямар нэгэн танхим гэх юм байхгүй. Ийш тийшээ ингэж явъя, ингэж тгий гэсэн юм байхгүй. Бүх юмыг онлайнаар хийн. Бүх юм дижитал. Тэгэхээр онлайнаар юмаа хийж байгаа хүмүүс хизээч ямар ч завгүй хүн байсан гэсэн зав гаргаж болно. Суралцж болно. Тэ? Ямар ч завгүй хүн юм хий мэдээ чадыг гэвэл боломж байгаа юм. Тэгэхээр энэ шансыг яадараа за тэгээд энэ дээр ч хийлээд байгаа шүү дээ. Яа. Үсэж байна гэж бүжин тэгж өөрөөсөө эхлээд яагаас хэлэх хэрэгтэй гэдгийг асуусан бас зөв юм байна лээ шүү гэнэ. Яг зөв гоё асуулт юу хэлээ бүжин. Одноо оройтод ороод ирлээ штэ сайн байна уу? Тантай яаж холбогдох вэ? Надад туслаач гинэ. Надтай холбогдгийг зөвхөн дасгалжуулалт хийхэд холбогддог штэ тий. Надтай холбогдоход дасгалжуулалт хийвэл манай вебсайтн дээр дасгалжуулалт авах гэдэг юу байгаа. Манай мессеж рүү холбогдох юм бол дасгалжуулалт авах юутайгаа зааварчин байгаа. Тэгээ линкээр ороод бүтээлээ төлбөө ичвэл надтай холбогдчихин. За би мессежин дээр зөвлөгөө өгвөө. Би тэрийг бас хэлчихье. Манай админууд суудаг, манай заяа сууж байгаа, манай ажгаа байж байгаа чам туслаад өгчин. За. Гэхдээ чи юу яах хэрэгтэй? Ганцаарчилж өөртөөгөө ганцаарчилж ажиллая гэж байгаа хүн байвал дасгалжуулалтын гэрээ авчиж болж байна. Хэрвээ яг бизнесээ одоо саяны давалгаа гэж яриад байсан шүү дээ. Бизнесийн хөтөлбөрт маш олон хүмүүсээс зэрэгцээ суралцыг энэ бол үнэхээр чаавдаггүй. Манай би бас нэг мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр явуулдаг. Гэр бүлийн данаамтын хөтөлбөр явуулдаг. Энэ хоёр хөтөлбөрүүд чинь тусдаа нэг 3 сараар үргэлжлээд дуусдаг байхгүй. Тэгэхээр энэ хөтөлбөр 1 жилээр үргэлжилдэг. Зардал мөнгөний хувьд хамаагүй бага тий. Үнэхээр урт хугацааны найдвартай удаан юм сурдаг гэж бодож байгаа хүн ч хамаагүй юм сурах шанс энэ дээр байгаа байхгүй. Нөгөө хөтөлбөрүүд бол айгүй хурдан үнэхээр гэтээ айгүй их юм сурна. Айгүй их юм сурна. Бүр чиний амьдралыг оронгоор нь вау би хаана ороод ирчихв гэж байгаа юм шиг болж чинь. Гэхдээ миний бизнес гэдэг хөтөлбөр бол хамгийн одоо юу гэдэг органик мөртлөө хамгийн динамик тийм гоё хөтөлбөр байгаа. Тэгээд түрүүжийн жилүүдэд оролцсон оролцогчд маань орж ирээ чам дэмжээ туслаа зөвлөд чинь ерөөсөө чи үнэхээр бүр айхан үнэхээр байхгүй. Би чамайг чадна гэдэгт би итгэдэг байгаа байхгүй. Би дасгалжуулагч хүн шүү дээ тий. Би хүмүүсийг чадна гэдэгт итгэдэг. Ямар ч хүнд вэ өөрөө хичээж л болж чадна. Тэр хүнд арга байгаа гэдэг. Би тэгээ чиний гараас чи хөтлж байгаад ингэж хэлээ. Ингүүл зүгээр юм шүү гэдэг. Чиний өөрийн чи айцыг нь би нэгээр нь алж шидэж хаяад тий. Сэлхэд чи саад болоод байгаа элдв янзын стресс бүхэнд бол айц байдаг бол тэгээ чи бүгднийг хаюулаад байгаа. Тэгээ ирэхлээр чи тэтээ тэргүү сэлж чадна. Ямар ч хүн сэлж чадна. Бидэрт байгалаас заяагдсан хүчтэй юм байгаа байхгүй. Тэр хэлээд байна. Яа.
Өнөр маа 5 жил суралцсан штэ хаа гинэ. Yes. Өнөр маа 5 жил Унгаралд нь л гэдэг мэдрэг. Yes. Манай анхны орж ирж байна бас тий. Бүгдээрээ шуураад хөтөлбөрт ороод ирээрээ гэж хэлмээр байна. Үнэхээр гайхалтай. Дотроос бүр гжигдээд байдаг хөтөлбөр шүү. Орсон хүмүүс нь азтай 5 жил маш их зүйл сурна шүү гэж юм. Yes. Баярлаа. Yes. Бүжид гэж байна. Үнэхээр гайхалтай хөтөлбөр гэдгийг мэдэрч сундаа гэж байна. Yes. Хайртай шүү бүгдэнд нь баярлалаа анхаа. Аки анхаа бүжин раби бид нарт хайртай хоёулантай ярилцаж амжааг байгаа шүү. Хувийн зөвлөгөө өгөөг байгаа. Гэтэл манай хөтөлбөрт орж ирээд зөвлөгөөгөө авсан хүмүүсийг сонсоод тэдний зөвлөгөөнөөс маш их юм авч байгаа байхгүй. Тэд нартай ярилцаж байгаа яриан дотроос өөрийнхөө зөвлөгөөг угаасаа надтай ярилцаж үзээгүй мөртлөнгөөсөө хүний алдаанаас массив суралцж байгаа байхгүй. Тэр давалгаач яаж юм тэр тусал болгон чинь чамааг бүр аим хүчтэй болгоод байгаа байхгүй. Тэрийг бид нэр хэлчихэж байгаа. Яах юм шиг. Вау. Nancy намайг алгасаад байна гинэ. Алгасаагүй sorry. Чиний комментуудыг зарим нь уншаа, зарим нь уншихгүй гүйлгээд ах шиг байна тийм. За Nancy баяр үргээ хөөрхөн штэ. Ингээ манай хөтөлбөрийн оролцогчид үнэхээр гайхамшигтай. Та нар битгий энэ хөөрхөн залуучуудтай зэрэгцээ тоглоё, мэдээ гэв тэдэртэй адилхан сэтгэл сурах хэрэгтэй. Тэдний сэлж сураад байгаа арга барил юмнуудыг сайн суралцаж аваад өөрийн болгоод амьдрах хэрэгтэй. Энийг ч хэлээд байна тийм. Тэгээд хайртай шүү гэдэг чи өнөөдрийн лайв маань ингээд өндөрснийг хэлье. Тэ нэг цагийн дотор би яг өөрийн гэсэн мессеж өнөөдөртөө өглөө тэгээд живмээр байна уу, сэлмээр байна уу? Тэ давалгаан дээр мордод суумаар байна уу? Давалгаа ирэх гээд энэ мордод суух хүсэлтэй зоригтой залуучуудыгаар би одоо урьж байна. Энэ эх жил 2020 он яахыг би үнэхээр хэлж мэдгүй. Би ямар ч баталгаа чамд байхгүй ингээ. Харин бид нар тэр баталгааг олгох бэлтгэлийг бид нар базааж өгч байна. Тийм учраас эртхэн орж ирж байгаа хүмүүс живэхгүйгээр серфинг хийгээ сураагаа заяа. Тэгээ энийг сайн хүмүүстэйгээ хуваалцаарай. Лог дараарай, лайк, шеэр хийгээрэй заяа. Монголчууд бүгдээрээ хамтдаа живэхгүйгээр сэлж сурах хэрэгтэй байна. Тэгээд тэрнийх нь нэг хэсэг дуунуудад яваарай хэдүүлээ зэрэгцээ зөндөө хийх юм байна. За гайхалтай юм. Монголчингоо энэ орж ирж байгаа маш их мэдлэгийн давалгаанд ороод асар ихийг мэдэж авдаг шүү гэж байна. Yes, яг зөв. Манай оролцогчид ингэж ярьж штэ тий. Тэгээд үнэхээр гайхамшигтай ичэдийн хөтөлбөр би тэрийг хэлнэ. Би өөрөө ч гэсэн яг Монгол бараг би дэлхийд миний энэ явуулж байгаа шиг хөтөлбөр байхгүй гэж өнгөрчж байна. Үнэхээр дэлхийд ийм хөтөлбөр байхгүй. Яг манайх шиг ийм загвартай, ийм сэтгэлгээтэй, ийм олон цагаар бүх хүмүүсээ ингэж саппорт хийдэг, хоорондоо ингэж найзуулдаг, дотносдаг, би энийг хайрладаг, хамгаалдаг, бүр өглөө өдөр шөнөгүүгээр донтож инээж би энийг бүр ингэж харахаар бүр хайр өгдөг. Тийм хүмүүс байдаг та тийм их ас жаргалыг би ийм басгалжуулалтын актем хийж чадна гэж би хэлнэ. Тэгээд энэ утгаараа би танартай хэлчихье. Тэгээд бүгдэнд нь их хайртай шүү гэж хэлчихье. Маш их баярлалаа гэж хэлчихье. Тэгээд удахгүй давалгаанд бэлтгэл хийх гээд байж байгаа орж ирж байгаа залуучуудыг тавтаан орилгээд хүлээж аваад тэрээд инсэд хуваалцаад ирнэ гэж хэлдэг. За энийг сайхан шеэр хийж байгаа зэ. Окей. За бай.